За сайн бацаа нар их хүмүүс үзэгчтэй Кекс подкастын ээлж дугаар хөргөж өгөхөд бэлэн болж байна. Тэг өнөөдөр бол маш сонирхолтой зочин байгаа. 6 хүүхдийн ээж бүсгэчүүдийн аз жаргалын төлөө ажиллаж байгаа нэг сайхан бүсгэрсэн байна. Ингээд зочноо та бүхэн танилцуулъя. Болор Туяа гэж мань гэсэн байна. За сайн бацаа. За гурлаа нэг тулгуурчихъя. За өнөөдөр би ч бас их аз жаргалыг олж авах юм шиг санагдаад байгаа шүү. Тэгэд бит хоёр бас өнөөдрийн яг ярилцах сэдв маань бол бас илүү төлхөө гоё бүсгүүчүүдэд чиглэлсэн байх болно. А тэгтээ бас залуучууд маань сонсоод бас айгүй олон мэдлэгийг те бас хайртай бүсгүүгээ эхнэрээ яаж жаргалтай байлгаж болох уу гэдэг талаар олж авах байх гэж найдаж байна. Тэгээд бид хоёрын урилгыг хүлээж авч ирсэн баярлаа. Халуухан урилга байсан. Тэгээд залуучуудын энэ бас подкаст арах болсонд бас нэг бодол юм бол талархуу штэ. Ягаад гэхээр өнөөдөр хосын харилцаа тий өнөөдрийн бид нэрээ ярих сэдв болол залуу хосууд а заа мөн насанд хүрсэн эрэгтэй эмэгтэй бүхэл одоо хүүхдүүд залуучуудад хэрэгтэй сэдв байгаасай гэж бас бодож байна. Тэгэд ер нь бол яг хуу өнөөдрийн яриагаар бүсгүүчүүд өөрсдөө ингээд бас яг өөрийгөө яаж олж таньж мэдхүү те тэр талаас эхлэе гэж бодож байна л да. Өөрө жишээ нь яг анх хизэнээс одоо магадгүй фитнесэр хичээллээ те энэ зүйл гой зүйл байдаг юм байна гэдэг зүйлтэй яг анх очиров те ягаад энийгээр хичээллээ гэж бодсон те тэр талаар бас сонсоор байна. Нэг юмны фитнес. Нөгөө юмны фитнес. Нөгөө юмны. Ер нь бол юу л да. Одоо хосын харилцааг бүлгийн амьдралгүйгээр хийж төсөөлшгүй шүү дээ тийм. Ялангуяа хайр сэтгэл дурлал гэдэг одоо бүлгийн харилцаагаар одоо баталгаажиж идэг. Ер нь тийм биз дээ тийм. Ер нь тийм. Гэтэ саний хэлсэн таны хэлсэн юм дээр бол сонгоцч байгаа монголчууд бол эсэргүүцэж байгаа гэхгүй юу? Тэгэхээр эсрүүцж байгаа яаж яж байгаа нь ер нь бол өөр өөртөөхөн бодлоор бас надаас бас юм уу би тийм байх тар мундаг биш. Гэхдээ ер нь бол хүн нөгөө олж авсан мэд чадч сурсан ч юм уу энэ мэдлэгээ мэдээлэл болгож бусдтай бас хуваалцах юмсан. Хуваалцах ёстой мэн гэдэг ерөөхдөө ойлгосон л доо. Эмэгтэй хүн болгон бас төрөлхөөсөө юм байдгийн байна, чаддгийн байна те бэлгийн харилцаа гэдэг чинь юм таашаалтай байдгийн байна гэдгийг 100% мэддэггүй байна гэдгийг олон олон эмэгтэйчүүдтэй одоо сургаалт хичээл, уулзалт зөвлөгөө өгсөн дараа айгуу сойлгосон. Эхлээд бол бүр гайхсаг юу илээ яагаад манай эмэгтэйчүүд юм те хосын харилцааг бүлгийн амьдралыг юм буурангу те буруугаар ойлгож जैन зөвхөн үржлийн энэ одоо ажил мэт ойлгож जैन альсвал яагаад өөртөө сэтгэл ханамжгүй байна амьдралдаа яагаад юм таашаалгүй хандж байна гэдэг энэ бол бас нэлийн тогтургүй болоод өөртөө итгэлгүй байх айгуу том шалтгаан л да. Миний хувьд бол яг те бас байхлаас заяасан өвөгдсөн бас нэг биологийн онцлог ч юм уу бэлэг ч юм уу те хүний нэг өвөгдөл байдаг юм шиг би бас одоо эргээд энэ өнөөдрөөс эргээд батхад би бас аттай эмхтэй юм байна л гэж бодсон. А түн дээрээ суурлаад өөрөө одоо эрэл хийлэх те олж авах өөрөө өөртөө гоё байх эмхтэн хүн байх гэдэг утга учир дээр бас суралц хийлээ. Тэг би бас эрэгтэй хүний үүднээс тоёр яг анхны удаа тавьж байгаагаа ер нь сандгүй. Би одоо тавьдаг үгүйгээ ч мэдэхгүй байхгүй. Санддаг гэдэг чинь яг саналгүй авах гэдэг юм. Тийм юм санахгүй яг юу гэж явах вэ? Хэн одоо манай цэг юм ажиллаж байгаа тавьсан тавгаа мэдэхгүй байгаад байгаа. Тэгэхээр энэ бас амар чухал хэдэг байгаа гэж бод. Тэгээ бас одоо хэдэл аяга хөвгөлтэд инээж байгаа ч гэсэн яг амьдрал дээр ингээд үр хөвгчтэй болоод хэсэг амьдралын утга учир болоод ирэхээр бас нэлээд харамсалтай сэтгүүдийн нэг л дээ. Гэтэ тавьсан баха гэхдээ айгу цөөхөн байсан баха. Гэтэ ер нь бол яг заримдаа ингээд тавихгүй ч гэсэн окей секс их бол ингээд хүрэлцэх мөрэлцэх ч юм уу тий хайрлах марлах гэдгээрээ ингээд окей ханчдаг. Тэрнээс шоо одоо яг жинхнээсээ бүр ингээд хамаг юм нь бүр болохоо байгаа л тий тэгжсэн на одоо
нэг хид хид бол байх нь байгаа л бох л даа. Тийм. Гэтэ байн гол бол нэг тийм тохиолдоод байх нь бол ерөнхийдөө нэг тийм амар байн хийж байгаа болгон дээрээ тавиад байх гэж бол байхгүй. Үнэн л хэлээ би чаддгүй маа гэхгүй. Юу бол өөрийнхөө анхны тавих мэдрэмж аваад тийгэл шинэ ертөнцийн нэгдэл пүүх юу юм бэ тийгэл сүулт нь байн завгүй байсан л та. Тэр бол угаасаа нөх хүс ялгаалтаа. Эрэхтэн үн чинь бол эр физиолог, эр би гэдэг чинь байглаасаа бэлгийн харилцаа сексийн өндөр чадахтай тий, дур хандлт гэдэг чинь одоо дааврын шилжилтийн наснаас эхлээл тэр таашаал мэдрэмж эсрэг гүйснээс авч идэг төрөлхийн ер нь ацтай хүн амтан гэж болно. Илүү амтанлаг тий тэр тал дээр физиологийн төрөлхөөс. Гэтэл эмэгтэй хүн бол илүү сэтгэл зүг тий таашаал бүх зүйл нь нөлөөлж идэг. Тэгээ эндээс эхэлж өөрийн дур таашаал аз жаргалыг мэдэрч идэг. Тэгэхээр энэ хоёрын хооронд маш их ялгаа байна. Эрэгтэй хүн бол одоо бэлгийн харилцаанд орхолгонд дотор тавьж байна тий. А гэтэл эмэгтэй хүн ичих, санаа зовох, мэдлэг туршлагагүй байх, өөртөө итгэлгүй байх, бэлгийн харилцаа маань яг юу вэ? Эмэгтэй хүн яаж дур тавьдаг вэ ч юм уу тий. Сэрэл мэдрэмж юу вэ гэдгээс гүцтэй ойлгоогүйгээс илүү тэрнээсээ илүү ойлгох гэж үзэхээс илүү ичих, бие барих тий. Ялангуяа нийгэм одоо бидний залуучуудын үед ч юм уу бүр хит хаалттай байсан тий бузар булаа ч юм уу энэ бол дэмий зүйл зөвхөн хүүхэд гаргахад л одоо эмэгтэй хүн хүүхэд гаргадаг гэдэг юм уу ийм одоо ойлголтоодоос олж маш олон эмэгтэйчүүд энэ бэлгийн амьдрал хосын амьдралын таашаалаас маш хоцорч тий өөртөө ихтгэлгүй байх зөвхөн ээжийн үргээ гүйтгэх тий ийм л зүйлүүд дээр харамсалтайгаар хэлэх нь тий тий болрогчийн хувьд та хизээ яг энэ өөрөө сурсан тэгээ дуршлагаасаа болон хураасан одоо мэдлэгээсээ би энэ талаар бусад эмгтээчүүдтэйгээ хуваалцах энэ мэдлэгийг ер нь түгэх нэг шаардлагатай нэ гэж энэ замдлыг бас би чинь телевизийн нэвтрүүлэг дээр хөтөлдөг л байлаа л да. Тэгээд манай нэвтрүүлэгт ласантай гэдэг эмлэг өгдөг штэ. Ер нь бол одоо манай эмгтээчүүд бас ихэнхдээ мэднэ. Физик эмчилгээний тий. Кигэл одоо бас одоо заадаг нэг тренер нь бас ихний ангиудыг би төгсгөжсэн. Тэгэхээр тэдний захирал балармаа гэж бүсгүй байгаа ялтчгүй бас хүчрэхэг эмэгтэйчүүдэн л маш их зүйл хийдэг эмэгтэй байгаа. Тэр одоо нэвтрүүлэгт мань зочноор ороод ярилцсан л да бид нэртэй. Тэгээ би нэвтрүүлгийн дараа ярилцаад үгүй яагаад ийм хаос орон зай байна? Уг нь бол би ингээд энэ амьдралыг ингэж боддог, би тэгдэг ингэдэг гэдэг өөрийнхөө тухай ярилаа. Тэгээд балрагч тан шиг эмэгтэйчүүд үндэ ховор ядга. Тэгэхээр та ингээд бид нартай хамтарч ажиллаач, нүүр цараагаар ажиллаач гэхэд би иччихсэн л да. Үгүй би чин дэ олон хүүхд ээж юм хүн би яагаад ингээд бэлгийн амьдрал яриад ингэх гэж тэгэх гэж гэж. Тэгтээ үгүй штэ их чи та ингээд хуалцах хэвээр. Та тэр тусмаа энэ олон хүүхдийг гаргаад одоо хосын амьдрал, бэлгийн амьдрал те эмхтэн хүн ямар байх гэдгийг та авч үлдчих чадсан юм чи хуалцах хэвээр. Энэ бол танд өгөх бэлэг штэ бусдад гэ. Тэгээ би эмхтэчүүдэд уулзсан, ярилцсан, ер нь олон зүйлийг суралцсан, тэднээс сурч тэгээд ирэхэд үнэхээр хоосон орон зай байсан хамгийн харамсалтай. Одоо бэлгийн амьдрал дээр, дур таашаал дээр бэлгийн боловсрал гэж яг юу юм те? Хамгийн харамсалтай нь ихний хэдгээ эмэгтэйчүүдтэй бол зал 2 хүүхдээ, 3 хүүхдээ, 4 хүүхдээ за бэлгийн боловсралыг та бүхэн юу гэж боддог? Зөвхөн секс юм. Гэтэл бэлгийн боловсрал өөрөө те би хүүсээ мэдэх цагаас ахгүй хүүхэд өсөөд 2 настай, 3 настай хөтөвчөнд суугаад өөрийнхөө одоо шээси те урагшаа арчих, хоошоо арчих. За эрэгтэй хүүхэд хідэн наснаас хамлдгийн тэгээ хизээ нойтон зүуд байдгийн яаж одоо бэлэг эрэгтнээ угаах эндээс эхлээд тэр хүний бэлгийн боловсрал эхэлж байгаа хэрэг. Гэтэл бидний одоо мэдлэг мэдээлэл хомс учраас бэлгийн боловсрал гэдэг зөвхөн секс гэх эрэгтэй эмэгтэй хүний хоорондын харилцаа энэ бол бэлгийн боловсрал. Гэтэл уг нь бол эхлээд өөрөө хүүсээ таних, эсрэг хүүсээ таних энэ баггүй. Тэгээд тэгэл би за ер нь бол нэг шаардлагатай байна те. Тэгээд дээрэс нь одоо хосууд хоорондоо бэлгийн харилцаанд орохдоо те тусдаа унтдаг эсвэл нөхрөөдөө ойртохоос татгалцдаг те дантай энэ дуртай хар ядаргаатай байдаг ч юм уу те. Гэтэл тэр эмхтэй үр хөвгтэй гаргачаад хайр дурлалыг хийчээд гэр бүл болчаад яагаад сексэс татгалцж байгаа? Яагаад баян нөхрөөсөө татгалцж байгаа? Мэдээж татгалцах шалтгаан эмэгтэй хүнд байна шүү дээ тий. Эмэгтэй хүмүүс эрэгтэй хүнийг бодвол би физиологи сэтгэл зүгээр маш их олон амьдралын шатлуудыг давдаг шүү дээ тий. Дурлал, төрн, хүүхдээ хасарн, тэр болгон дааврын аимшигтай өндөр өөрчлөлтүүдд орж идэг, хөрөлтөнд орж идэг, эсвэл бүр хит халуун болж идэг юм. Энэ тал дээр өөрөө сэтгэл зүг өдрөдөөс сурах. Хоёрдугаар эрэгтэй хүний нөгөө онцлогийг судлах тий. Миний нөхөр чи эрэгтэй хүн шүү дээ тий.
Тэгтээ зүгээр байгласаа зайцсан юм бид нар чи өстө намайг ойлго. Тгээ яах юм? Тэсэг төвчх үе байна л да амьдрал. Өвдсөн үе, завсан үе, ядарсан үе хин нэг нэгэ хүндэл хүлэн зөвшөөрөх ухамсартайгаар тэсэг төвчх үе байна. Тэгтээ ерөнхийдөө болвол одоо ямар нэгэн байдлаар цаавал хэрэгтэй чи цаавал донтой байх гэлээ ингэх гэлээ магадгүй чи хит дуртай байна ч юм уу. Уг нь бол нөгөө эргэтэн үнэн нь чам дуртай байгаа наад жаргал байгаа байхгүй юу тий Тэр дуртай үеийг бас өөрөө ч гэсэн дуртай айгүй мэдлэгтэй мэдрэмжтэй таашаалтайгаар бас өнгөрүүлэх юм бол өөрөө осын амьдралын одоо нөгөө аац жаргал за дээрэс нь араар тавилт гэдэг зүйл маш багсна яа тэгэхээр эргэтэн үн сэтгэл ханамжтай байгаа газар хамгийн удаан тогтно тийм ээ гэтэл ингэ ярахаар ингэ гэдэг араар тавилахгүй бол одоо ганцхан секс байдаг юм уу ч гэдэг юм уу тий амьдралын хүчнөө одоо тогтоох аргууд амьдралын аац жаргалууд маш олон өнцгүүд байгаад гэтэл өнөөдөр бидний сэтг өөрө бэлгийн боловсрол бэлгийн амьдрал шүү дээ. Гэтэл амьдралын бас л том масс хосын харилцааны том масс ч өөрө бэлгийн харилцаа шүү дээ. Чухал. Чухал. Одоо хоёр эрэгтэй эмэгтэй хоёр танилцлаа тий. За цаагийн амьдрал гоё хөлтэй олон тий гэд бэлгийн харилцаанд орохгүйгээр итгээд амьдрчт юм уу? Гэтэл үгүй шүү дээ. Бэлгийн харилцаанд орно. Тэндээс таашаалаа өн илүү их нэг нэгэндээ уусна, дурлан нэг хүн болно. Тэгжээ цаашаа амьдрал эхэлдэг ш. Гэтэл сексийн харилцаа, бэлгийн харилцаа таарахгүйгээс ч юм уу те ямар нэгэн тэндээс хичнээн бие хүн хувийн таалагдсан ч цаашаага таалагдаагүйгээс бас хоёр тишээ болตก зүйл байдаг ш. Харин тэгэхэр үүнийг үгүйсгэх хэрэг байхгүй л да. Уг нь тийм. Тэгэхэр энэ дээр аягүй сайн хүсийг маш сайн ойлгох хэрэгтэй. Нэг нэгэндээ хүн тэтгэлтэй байх хэрэгтэй. Тэгээ энэ амьдралд энэ зүйл сурлсан гэдэг чинь бас өөрөө л харилж байгаа юм уу гэвэл хэлбэр. Би бас бодсон л доо өнөөдөр тантай энэ дугаар хийхдээ хүн ганц л амьдарч байгаа. Тэгээ ганц амьдарч байгаа юм бол асаргалтай сайхан амьдрал. Тэгээ тэрний нэг бас гол одоо тий суурь нь бол одоо ялчгүй бэлгийн амьдрал шүү дээ. Тэлгэх хөө. Тэгэхээр нэр эмгүүч ял эр эмгүүч өрн сайхан амьдрахын төлөө бас тий эн талаар илүү боловсралтай, илүү мэдлэгтэй байж, илүү таашаалтай, илүү сайхан амьдрах боломж нь бол нэгдэж байгаа. Тийм шүү дээ. Ерөндөө яагаад эмэгтэйчүүд ингээд одоо яг хөнгөн ярах те байглаас ингээд гоё байх гэдэг. Яг өөртөө гоё харагдсан тулд гэдэгд л дээ. Тэгтэл бид нэр ингээд дан эмэгтэйчүүд байлаа гэж үү те. Гэтэл ер нь эсрэг хүснээс хүн хасах нэмэхээс заавал цэник авч ид. Өнөөдөр ингээд гоё эмэгтэйг өнгөрөхөд хүн заавал секс гэж бодохгүй ч гэсэн ингээд нүд сэтгэл сэргдэг л үсттэй. Тэр шиг одоо өөртөө гоё байх чинь эргээд хин нэгэнд гоё харцны тий ер нь өөртөө таашаал өрөөл нэг таашаал өгч байгаа хэлбэр. За тэгээд өөрөө өөртөө ихтэй өөрөө өөртөө таалагддаг хүн гэдэг чинь нөгөө нэг бусдад бас бусдыг бас таалаас орчихсон ихтэй байна гэсэн үг л дээ. Тэгэхээр бэлгийн харилцааг бол аягүй сайн судлах хэрэгтэй, сурах хэрэгтэй, сургалцах хэрэгтэй тий зөвхөн одоо ингээд дур ханах төдий биш. Яг дурандаг гэж болно. Гэтэ дурандах юм аа н өөрөө оршил өрнөл тэ кино шиг юм болж штэ. Гэтэл зөвхөн бэлгийн харилцаг за би дурханд юм чин болооч юм. Гэтэл нөгөө дурханалт маань зөвхөн одоо тархины таашаалаар аа за би яг ингээд дурханал болоо. Гэтэл тэрний наа маш олон шатлалууд үүдэх тэ. Дурхандгүй ч гэсэн ханаагүй ч гэсэн чадахгүй ч гэсэн тэр сексийг мартахааргүй юм ихтэй үнд бол тэ оршил тухайн өдрийн өрнөл бүхэл зөвлөд юм ихтэй үн одоо эдс болгонд шингэж идэг. Одоо чинь яагаад юу хүмүүс болцоонд үртэй? Тэ заахад зүгээр ингээд нэг бэлгийн харилцаанд ороод өнгөрөх гэж бодохгүй штэ тий. Гэтэл эмэгтэй хүнийг ер нь яагаад ингээд болцоонд үрэл тий романтик байх гайл ингээл бэдэнг. Гэтэл нөгөө эмэгтэй хүн чинь байглаасаа эхнээсээ харцаараа ингээд хүний халамжнаас, хандлагаас, үгнээс, үйлдэлээс нөгөө сэрэл нь хөдлөл явж таашаал мэдрэмж нь өндөрсөөл ингээд хөдлөөл явж байгаа. Аа ингэж байсаар бэлтгэгцээр одоо та хоёр өнөөдөр бэлгийн харилцаанд орлоо гэхэд тэр бэлгийн харилцаа маш өндөр үр дүнтэй, таашаалын өндөр мэдрэмжтэй болох нь шүү дээ. Аа. Гэтэл энэ өөрө хүнд цаягдсан сэтгэл зүйн болоо таашаалын мэдрэмжийн хамгийн гоё ухамсартай таашаалахгүй. Аа гэтэл аа за энэ таалагдлаа за үнтэй. Энэ өөрө амтан биш юм уу? Тэ? Амтан шиг амтналаг болчихж байгаа байхгүй. Амтан орооны үе гэж л байх шүү дээ. Гэтэл хүн дүүрөө сэтгэл мэдрэмж зүрх харц тэр ойлгоныг үгүй боломжууд байтал бид нэр за хүүхэд гаргах төдий ч юм уу те за тэгэл хүүхдээ гаргаад холтдог ч юм уу яхаа үе шатуд байгаа шүү дээ төрөөд нэлэх бийтэй байх хүн сэргээгдэх хугацаач гэдэг юм. Гэтэл бол хүүхдээ гаргахаас өмнө хосууд бэлгийн харилцаан дээр аюу хаан сайн анхаарал хандуулах хэрэгтэй.
Яг тэр хүүхэд гаргахад эмэгтэй хүн бэлгийн харилцаанаас холддог. Тэ өөрөө эмэгтэй хүн гэдгээ бүр хуваадаг, ээж болдог. А нөгөө нэг халуун хайр байхгүй болдог. Тэ нөгөө бэлгийн дур таашаал. Гэтэл тэр үед эрэгтэй хүн бол байжлаа. Хэдийгээр би аав гэж бодсон ч гэсэн фивслаг хуваагагүй учраас байжлаа тэр дур таашаал. Хамгийн хурдан сэргэн. Яг хөө мэдээ цаанаасаа хоёлаа дааврын тэр одоо хайрын оксидацийн дааврын одоо ялхарлаар хүүхдээ айрлал арай намсдаг багсдаг ч гэсэн эрэгтэй хүний бэлгийн дур таашаал бол маш хурдан сэргэн. Тэгэхээр нөгөө эмэгтэй хүн төрөхөөсөө өмнө залуу хосууд байхдаа тэр бэлгийн амьдрал одоо сексийн дур таашаал тэр өндөр мэдрэмжтэй байх юм бол эргээ төрсний дараа нөгөө сэтгэл зүйн одоо готрлууд те ганцаардал ээж байх эмэгтэй байх найз зохиносоо ээж рүү шилжсэн тэр шилжилтүүдийг маш хурдан давн тул чаддаг болдог. А тэгээ дээрэс нь бэлгийн харилцаа өндөр таашаалтай байх юм бол одоо нөхрөө атлаад байх байл. Нэрэл битэр чи халуун байсан шүү дээ. Битэр ийм л байсан шүү дээ. Эргээд нэр эндээ орох хэвээр байна гэ орон цаг цаг хугацаа бас зарцуулж гаргах. Тэр одоо туршлага нь үлдэн л гэсэн үг л дээ. Аа. Нөгөө өөрийгөө ер нь ингээ багаса яхаа та түрүүн ярихтаа ингэ лээ шүү дээ. Байглаасаа цаанаасаа ер нь энэ мэдрэмж надад одоо ингэ батгад бас байсан юм шиг байна гэдэг ч шүү дээ. Одоо эмхтэн хүмүүс ялангуяа өсвөр нас масндаа ч юм уу магадгүй гар анхлах хийдэг ч юм уу тийм нэг тиймэрхүү зүйлүүд хийгээд өөртөө бас нэг юм таашаал авч байгаа шүү дээ. Тэр маань ер нь бас их суур муурн болж хилдэг бах тийм. Ер нь бол эмхтэн шүтгийг сонсох ингээ янз өөр. Тийм. Тэгтээ яг хаа өөрийгөө өдөөх тийм гол нь одоо зөв боловсрал авч олж авах хэрэгтэй. Гэхдээ яг өсвөр наснда хит одоо өөрийгөө өдөх эрэгтэй хөвгч ч гэсэн тийм хит одоо гар анхлаг хийх тийм. За эмэгтэй хөвгч гэсэн одоо хит өөрийгөө өдөөж ганцаардах нь өөрөө нөгөө нэг буруу таашаал илүү ганцаардал тэрэндээ тасдаг гэж магадгүй юм тийм. Ялангуяа одоо порно кино хит их үзэгч өөрөө бүлийн сулралд оруулдаг тийм зөвхөн тэр кинонд амьдардаг тэрнээсээ таашаал авах гээд байдаг юм. Энэ ер нь юм хитрнэ гэдэг кесэргээр. Тэгэхээр ер нь боловсролын систем биш юма гэхэд эцэг эхчүүд хүүхдүүдэд бэлгийн боловсролыг маш багаар багаас нь маш зөв өгч байх хэрэгтэй. Энэ бол хаалттай сэдв биш. Гэхдээ яаж гэдэг нь чухал. Тэгээд яаж өгөх вэ гэж асууд. Уг нь бол амархан тий. Хүүхдээ шийд сурхаас нь эхлээд бизч дангаараа биз сурхаас нь эхлээд төрсөгөө солихоос нь эхлээд энэ бол ийм нандаа эргэтэн энэ чинь нэгдэг тэгдэг ингэж арчвал буруу ингэж угаах хэвээр ингэж төрсөгөө солиж агаар ингээд нүү яриад эхлэхэр хүүхдүүд дараа нь хаалтгүй болчдөг. Яагаад гэвэл бүслэгнээс доош ээж нь анхаардаг те аав нь хүүтэй анхаардаг угаагаараа угааж арчихын зааж өгдөг юм чинь цаашаа арчлахын зааж өгдөг юм чинь цаашаа яаж хэрэглэх яах те зүудэнд яадаг яага босдөг яагаад юм бэ гэдгийг яагаад ингэж цагаан юм гарч байгаа яага биний юм ирж байгаа энэ болгоныг ярих шатлал айл эзэн 2 3 нас нь тгээ тавьсан байх хэрэгтэй байхгүй гэтэл одоо яна биний юм ер нь яаж хэлэх вэ за нэг юм ирэнд одоо яаж ойлгох ч юм уу те одоо хүмүүс 10 настай 11 12 настай нөгөө дааврын хөгжлийн наснд болж байгаа одоо өглөөнд босоод л энгийн шээждэхгүй байх ууралж байна одоо юу хчилгүү тийдгийн ч гэдэг юм айгүйх юм асуудлууд гардаг. Гэтэл багаас нь яаж бийцсах те яаж төрсөгөө солих харшлахыг заачсан байхад тэр хүүхд нэг өглөө босоод ээж би шээждэхгүй байх боч хөвдүүдийн хату байна. Ямар ч асуудалгүйгээр ярилцчих байхгүй. Тэгэхээр за минь хөө амьсгалаа аваа тайвшраа чи том болж байгаа гэж энэ бол эрэгтэй хүн болгонд байдаг чи энд бити стресс бити бухимд чи бол энэ эрэгтэй хүн гэсэн ч гэдэг юм үү те ингээд ойлголоод тэлхэр тэрнээс цаашаа асуудал тулахад юм уу нээлттэй. Тэгээ ээж би ингээд миний одоо эрэгтнээс цагаан гарчлаа. Сандраад хин тантгүй аавдаа ч юм уу те хин ойрхон тэр хүний одоо арчлагаан дээр ханддаг энэ зүйл төр хүүхдүүд хандж эхэлдэг хэвгүй. Гэтэл нас нь болоогүй өө тэнтэй юу ярих уу гэж хаасаар нэг өдөр манай хүүхд ийм юм уу? Манай охин жирэмсэн болсон юм уу? Хүнтэй унтсан юм уу? Ийм хин бэ гэд ингээд нөгөө хайр гаргаас ирсэн юм шиг болчдөг. Гэтэл сарын нэмрэг ирэхээс нь айл хэд ирсэн. За сарын нэмдэг ирнэ гэдэг чинь минь охин. Чи эмэгтэй хүн болсон тий. Айл хэд өрчгд бэлэн болсон. Үндгээс үүдч юм боловсарсан. Чи 15 та 13 та ч самаагүй. Чи эмэгтэй хүн. Чи ээж болсон. Тэгэхээр яаж ээж болдیں۔ Яагаад чи ээж болох вэ? Эрэгтэй хүнтэй хайрцгаар эрэгтэй хүн гэдэг чи ийм юм анцлахтаа. Тэгэхээр минь охин өөрийгөө хайрлал сураарай. Одоо чиний шохорхлын нас, дурлалын нас энэ насанд бэлгийн харилцаа биш. Зөвхөн сэтгэл гар хөтлөх үерхэл байж болно. Ингээд нөгөө нэг яраа гүнзгийрээд арай ингээд нас шатлал шаталт нь яваад ирэхээр одоо алтан оно баг те сонирхол одоо хит ингээд нөгөө нууц юм руу ингээд орох гэж ингээд одоо тэмүүлдэг тэр алдаан арай багсна. Юу болохгүй гэсэн болгоныг л хүүхд төрөн сонирхдаг штэ те. Тийм. Гэтэл ер нь бол эцэг эхийн хайр ч гэсэн одоо
нэг нэгний инхрээлхтэй уучлалгүй хайрлах энэ нь бол бас айгүй хүүхдүүдийн хажууд ил байх хэрэгтэй. Тэр чинь өөрөө эсрэгээрээс бусдыг хайрлцорч байгаа хгүй тий. Биднийг нэг жоохон бахт ээж аавны тийм үсэлцэж мүсэлцэж байгаа нэг харагддггүй байсан тий. Тэгээ нэг кино манон дээр хүмүүс үсэлцүүл нүдэд арч мартдаг нэг тийм юмд өссөн. Тэр хит хаалттай. Ингээл тэр л бол бузар болооч гэж. Гэтэл бид яасан бэ бузар болох ас төрч хүүхдүүд юм уу? Бүр эсрэгээрээ бүтээсэн амьдралаа. Бузар вэ гэдэг. Бүр амар хаалттай. Одоо жишээлбэл юу бол гэрээсээ ерөөс ямар ч тийм бэлгийн боловсрал авж байгаагүй намайг одоо хүртэл танд гэж бодож байгаа хэрэггүй. Бүгш үү? Чи би энэ подкаст хийдэг үү? Тэгээ. Биш юм биш үү? Залаг ичээ. Аха. Тэг яг таны хэлж байгаа бол яг зөв юу эцэг эхчүүд яг багасаа хүүхдтэй ингээ алхам алхмаар шатлалтаар боловсрал орох юм бол тэр хүсээгүй жирэмсэлт байхгүй. Зөндөө олон зовлонг бол гарч шатгал байсан. Аа. Тэгэжтэй ер нь бол одоо хамаагүй бас сүлийн. Гэтэл бас хожив штэ. Одоо 1-2 жил. За би эмгтэчүүдтэй харилцаад имерхүү сэдвэр бас үй үй ингээл зөвлөгөө өгөөд хичээл ороод айхтар нээлттэй бол байдгүй л дээ. Гэтэл ганц нэг нэвтрүүлгүүд дараад ингэжсэн. Одоо яг залаг хөрлөхөөр яалтчгүй ярьж юм. Тэгэхэд бол бас л хожив байгаахгүй тий. Гэтэл яг одоо мэдлэг мэдээлэл тий кийгэл эмхтэн хүн одоо өрхөө өвтрэг яаж харчлах юм те яаж хүчрэхэг байлах юм за тэр хүчрэхэг байлах нь эрэгтэй хүний төлөө юм уу өөрөөхөө төлөө юм уу те одоо тэр өвтрэгээ одоо эрүүл зөв болчинлог цэсэн хангамжтай байлахд хинт таашаалтай юм те а гэтэл одоо эрэгтэй хүний төлөө бариу болохын тулд тэнд ойлж тасдуулаад байх хэрэгтэй мүү бид нар гадна биенийхээ болчинд анхаарч гоо сайхан гуайлг галбирт анхаардаг шгээ дотоод гоо сайханда бас зарцуулж анхаарч чадах юм л адилхан л болчинлог эрэгтэн болчин яаж хөгждөг гэдэг бид нэр бодилтын фитнес тасгалаар бүгд л харж байгаа. Тэрэн шиг бидний бие эрэгтэн тэртээ дэргүй хэдэн зуугаад болчингаас тогтсож байгааг нэг нь тэр таашаалтай маш өндөр таашаалтай болчин чинь энд орол байж байгаа. Тэр чинь ямар ч ялгаагүй хөгжин. Аа хөшөөр гайхалтай болчин тийм ээ сунаа агшин буцаа цэсны эрэгтэн өндөрсөн. Тэндээс маш олон мэдрэлийн эс цэвүүд тэр тархинд очиж үнжин тархинд очиж таашаал мэдрэмжийг өгж байгаа. Тэр болчин яагаад хайж байгаа юм бэ? Ягаад үржлийн зөвхөн төрөх зам болгоод хайчиж байгаа юм бэ? Гэтэл бол үгүй шүү дээ, тийм ээ. Тэрийг эрүүл байх, эмгэгтэй байх, тийм ээ. Одоо таашаал авах, хосууд байх, хүн байх, хэрэгтэй эмгэгтэй хүн байх, тэр сайхан амьдралд аюу зүур суралцаж бас өөрийгөө аюу удаан сайхан залуу сэтгэл зүйн бас өндөр ташилтгаар авч үлдгэл хэрэгтэй. Манай бүсгүүчүүд одоо нөгөө өгзөгний нөгөө сквад суугаал тий өгзөгөө ингээл хөвжүүлээл 6 булчин булчинтай болгоол тий. Яг тэгэж бас сайхан гаднаас харахад сайхан байгаа шиг дотроо ч гэсэн бас гоё булчинлаг байх хэрэгтэй гэдгийг л өнөөдөр хэлээд байгаа. Тэгээ болроо ихч манай одоо юм ярьж байгаа биш. Доор юм хийгээд сууж байгаа. Тий. Ер нь бол өнөө бид гурав л одоо гээгэл хийж байна. За нэг чангалчихо. За чангалаа тэдэн секунд болохоо. 5-5-аар явдаг. Ер нь бол 5-5. Гэтэ манай одоо эмгтэчүүдийн өтрэй маань уугалтдагч хүчрэх байгаасэ. Тийм үү? Гэтэ би эмгтэчүүдэд бол яг өөрийнхөө эрэгтэй хүний тавилтыг ингээд харьцуулах юм бол эмгтэчүүд ямар амир байглаасаа тий олон боломжтой тийм баялаг атархмаар атархмаар олон тавих боломжтой хүмүүс үү? Дуртайлтын төрлөд бол эмхтэн хүмүүс олон шүү дээ тий. Тэгээд энэ дээр бол одоо яг хэлүуний хөтрэний тий. За тэгээл бэлгийн уруул гэх мэт гар ян зүрл бэ. Гэхдээ ер нь сквад тий. Хамгийн одоо оргил дур тавилт бол өөрө хөтрэнийх. За хэлүү бол илүү одоо маш олон мэдрэлийн сэтгэхтэй юм урт болчихно л да. Одоо булчирхаа л да тэгээд хилүү бол маш өдөөгч сэрэл таашаалын хамгийн одоо гол цэг. За сквад бол жицэг. За хүмүүс маш их байдаг, байдаггүй ч гэдэг юм уу. Энэ зүйл дээр их маргалддаг. За зарим нь бол батлах гэж оролддог ч юм уу. Яг чаддгууд нь бол ичдэг нүдг ч юм уу те. А сквад тавилт бол хурдан. Тэгтээ илүү тесрэлттэй. Тэгтээ илүү таашаалтай. За мөн эсрэг хүүсэндээ маш өндөр таашаалтай. Харах өнцгөнч гэсэн мэдээж зүртэй ч юм уу те. За тэгээд дээрэс нь би бол эр хүн юм байна гэдэг юм одоо би одоо эмхэрхэл үнэхэр гоё байлах чадлаа штэ гэдэг юм уу тэр мэдрэмжийг бол үнэхэр 100% өг чадна те. А эмхтэй хүний өвтрэний дур тавилт бол ялцчгүй л угшилт базалт тийм ээ. А минут үргэлжлэх эрэгтэй хүнтэй адилхан.
Тэгээд одоо дурын шингэн бас ялгарна. Эскорт бол мэдээж шингэн зүйл ялгардаг тийм ээ. Тэгэхээр энэ дур тайлтуудыг ер нь бол бас өөрөө хичээгээд оролдоод тийм ээ. Кигэл тасгалыг хийгээд, өтрийний фитнесийг хийгээд өөрийнхөө өтрийтэй маш сайн танилцаад, өтрийний тэр мэдрэмж, одоо сэрэл мэдрэхүг тархиндаа маш сайн төсөөлж ойлгож авах хэрэгтэй л да. Фитнес тасгал арабик одоо бодилдинг хийхэд бид нэр сквот хийхэд за өгцөг маань хөөж ин тэ босоод ирэхэд гой хөөцөн суулт хийгээд тасгаад гой хөөц өгцөг хөөц хөвлөе хийхэд энэ дэр гараад ирсэн ч юм уу мэдэрдэг штэ яг тэрэн шиг хөтрэг мэдрээс урчих юм бол аль хэзээний бэлгийн харилцааны үед юм уу тэ тэр хөтрэг мэдэрсэн ойлгочихсон байждаг за энэ байрлалаар юм уу энэ зүйл дээр юм уу миний хөтрэ илүү мэдрэмжтэй байдаг ч юм уу тэ одоо эмхтэн хүн бол одоо бэлгийн харилцааг удирдах ч юм уу сурах хэрэгтэй л да одоо за эрэгтэй хүн гоо хийдэг тэгдэг а дур хандаг за би яг уу одоо болол болно болохгүй л тэр ч юм уу биш л тэ а тухайн тэр цаг хугацааг эмхтэн хүн бас өөртөө зарцуулж сурах хэрэгтэй за тэгэхээр одоо шинэ зүйл дээр суралцах гэсэн үг шүү дээ. Бид нэр ер нь аль хэдийн зүйл дээр дандаа суралцж идэг тийм туршилт явуулж идэг. Түүн шиг одоо нөхөртөөгөө, найзлуутайгаа, хостоогоо одоо шинэ зүйлүүдээ аюул гоё суралцаад, тийм ээ, ярилцаад, нээлттэй байгаад, өсөн амьдралыг сонирхолтой халуухан байх хэрэгтэй. Бид нэр халуухан байна гэдгийг одоо яг юм дээр нэлураал юм уу тийм нэг тим байх бол уг нь бол биш л тийм. Яг нэлэрч болно, тэгж болно. Тэгтээ хураа биш гэсэн үг. Тэгэхээр энэ талт юм. Эмгтээчүүд маань илүү нөгөө дотроосоо гэрэлтэн гэдэг нь бас тэр штэ. Дур тавьдаг, бас бэлгийн амьдрал өндөртэй, ташаал өндөртэй эмгтээчүүд бол бас ер нь их тийм юу байдаг штэ. Стресс багтай, тий? Тэр бол яг л үнэн. Хэрвээ манай нийгмийн дийлэнх насан төрсөн хүмүүс тий? Бэлгийн амьдралдаа ташаалтай байсан бол тийм төгжрлийн тэр одоо стресс тийм бүрийг сигналдаа эсвэл одоо дэлгүүрлөө тий юу касниум ноочлж байхад би минь дээр ингээ хэрэлдээл хэрүүл үсгээл тийм юм арцсангуу багсах тийм монгол илүү монголчууд цэгсээ амьдрал нь жоохон сэтгэл хамжгүй байна л гэсэн үг. Яхаа бүгд стресстэй. Бас та бүр аа таарас бүр тийч өндөрлөх юм тийхтэй. Энэ бол бүр үний Монгол улсын оршин тогтнохын асуудал ярьж байна. Энэ бол юуны аюулгүй байдал. Ер нь аль яах бэлгийн амьдрал тэгээ хосын харилцаа, эрэгтэй эмэгтэй хүн хүүсээ мэдрэх, өөрийн биологийн сексийн бэлгийн харилцааны таашаалыг бүрэн ойлгосноорс гэр бүлийн харилцааны бат бэх байдлаас бүр маш өндрөөр нөлөөлнө л дөө. Тэгээд хэр ч нэг гэр бүлийн доктортой амьдрал харилцаа гэдэг нэг хүүхэд хоёр хүүхдийн амьдрал хичнээн сайхан доктортой ахав. Энэ өөрө гэр бүл иргэнээс гэр бүлээс нийгэм тогтно гэхээр мэдээж ойлгомжтой л дөө. Тэгээд дээрэс нь гэр бүлдээ хань нэжлдээ сэтгэл ханамжтай байна гэдэг ажлын тэг амжилтын үзүүлэх бас маш өндөр одоо хөчн зүйл шүү дээ. Одоо нэг гэр бүлийн харилцаа маань илүү гоё, эрүүл, сайхан байх юм бол мэдээж ажил дээрээ илүү урам зоригтойлаг тийм ирч хүчтэй сайхан мэддэг шүү дээ. Ер нь бол а жоохон асуудалтай байвал эсвэл нөгөө стресстэй хамаг юм бүтггүй ч юм уу тиймэрхүү болоод эхэлчихдэг шүү дээ. Тэгээд ер нь бол яг уу одоо хараад бас өөрийгөөс таньж мэдээлэх гэж бодож байна. Өтрөөтэйгээ танилцнаа. Хараа тайлбарцсан яриас хөгшөө яаж ин агуулж. Чи яг хаана ядаг нэл би бас нэг юм юу яажсан нэг тийм имлэгт очижсэн байхгүй юу. Тэгээ тэр нь болохоор нөгөө ер нь бол аппарат ингээд хийчдэг. Тэнгүүтээ ингээд нөгөө тоглоом тоглож байгаа юм шиг чонглоо цуллаад гэдэг. Тий, тэрийг одоо яг хүн өөрөө ч ихсэн зүгээр санджавал ингээл сууж явахтаа ингээл хийчих болж байгаа шүү дээ. Тэнд очиод ихээр ингээд нэг юм графикаар хийгээд аам л та. Тэнгүүт тэнд очиход нэг юм ярьж исэн юм чинь. Ингээ хоёр хуруугаа ингэж хийгээд тэнгүүтээ база гэдгсэн. Хэрвээ чамаа ингээ хоёр хуруугаар ингээд чанга ингээ базагдчихж байгаа нь мэдгэжээвэл энд ямар нэгэн сулрал байхгүй. Аа магадгүй нэг хуруугаар ингэж базж байгаа юм шиг ингэж мэдгэдэх юм бол жоохон сулрж байна ч юм уу те. Бүр мэдгэдэхгүй байвал ер нь сулрсан, шээс зад гарсан ч юм уу тэгж үзнэ мүзнэ гэдэг юм ярьжсэн. Мэдгэдэх юм. Би танаа ер нь багы тийм юмд явцсан юм болов уу? Тийм багласан та. Тэгтээ 2-3 эмлэг байгаа ер нь л асан та анхдагч. За энэ бол одоо яг кигл дээр хальт зүгээр зөвлөгөөх тийм ээ л дээ. Эмэгтэйчүүд өөрсдөө эхлээд өтриг мэдрэх хэрэгтэй гэдэг маань тэр бол нөө физик хошоо байхгүй юу? Хошоо хийгээд одоо булчин гараа чангалаа тэр хошоог одоо чангалаад тэн дээр хув гардаг байхгүй юу? Тэр чангалахаар тэр булчингийн чангалтын хувь тэр дэлгэсэн дээр гарч ирж байна. Тэрэн шиг одоо энэ подкастыг сонсож байгаа эмэгтэйчүүд нэрээ би
өвтрийгээ авчиж чаддсан болов уу, өвтрийгээ мэдэрдэм болов гэдэг анхны зөвлөгөө бол угаасаа тийм хоёр хурга хийлээ тийм ээ. За ер нь бол энэ одоо кигэл өвтрийн фитнес хичээлүүдийн анхан шатны одоо хичээлүүдийн нэг л дээ. Гэхдээ энэ бол өөртөө танилцах хамгийн ихний алхам. За биес бол 50 тийм ээ. За өвдгөө нуглаад хоош хаахс налаа суух, альсэл хажуугаар хөвтөд өвдгөө нуглах тийм ээ. Энэ бол өөртөө одоо би бүх биеэ сул тавиад анхаарлаа төвлөрүүлэх тэр хэлбэрт. За тэгээд эсвэл бан дотор бийж болно. За тэгээд хоёр ургаа өвтрэр үгүй хийн. За хийгээд өвтрийгээ хийхэр чи одоо мэдээж энэ болчнор руу хийхэр мэдээлэл очно сте тэ. Энд одоо гадны биет орж байгаа, хурууч орж байгаа, өндөгч орж байгаа хэрэг өөрөө чин өндөгний энэ одоо мэдрэмж маш өндөр учраас маш сайн мэдэрч чадах нь шүү дөрөө. За тэгээд хийлээ. Хавчин тийм ээ. Тулгаа зүйл хийлээ. Хавчаад үзнэ. Өвтрийгээ хавчаад үзэхнэ штэ. Өвтрийгээ хавчаад үзэхэд хуруугаа мэдэрж гэнэ үү те? Аль хаваараа мэдэрж гэнэ? Амсраараа юу, дундаар уу, угаар уу, бүтэн үү? Тэгэхээр яг хав булчингаа 3 хувааж үзэхнэ штэ. Зарим нь л зөвхөн одоо амсраараа хавчдаг те. Одоо энэ маань тото гэсэн. Тэгэнгүүтээ яг хав гэхэр бүх биеэ ингэ чангалчдаг. А уг нь бол энийг авчиж үзэхдээ эхлээд биеэ сулхаад бэлсгээд гэхэд за бүр хамгийн анхны алхам бол шээсээ тасалж үзэх. За шээсээ таслах нь бол нэг юм уу хоёр л удаа. Үүнээс цааш байн үзэх юм бол өөрөө шээс бохирдол гарч байгаа шүү дээ. Тэр маань үлдээдээ ши өсөх замын халдуур юм уу? Янз бүрийн эрсдлүүд өндөр байдаг учраас зөвхөн өөрийнхөө өвтрэний тэр одоо булчин ойлгоханд бол нэгээс хоёр удаа өглөө юм уу өдөр үзэх нь шүү дээ. За тэгхийнд бол сул дур дээрээ суун. Лаалцаад цэх суун тийм ээ цэх суугаа бүх биеэс сулна. За одоо шээсийг сул гаргаж байгаа яг дундуур нь тасалж үтсэн. Бүтэн тасалж үтсгэн шүү. Ингээд бүр чанга. Тэгэхэд тосгон жинүү яг бүтэн тасалж чадж гинүү тэгж таслахад өтрөө яаж авчигдчих вэ? Ямар мэдрэмж өгч вэ? За тэгээ шээсээ гаргаад ингээд одоо шээсээ тасалж үзээд өтрийгээ авчиж үзэхнэ шүү дээ. Тэгээ нэг юм уу хоёр үүнээс цааш бол болохгүй болохгүй гэж хэлсэн шүү. Тэгээд ах өглөө ойлгонд тасалж үзэн гэсэн бараг тасгал шиг хийгээд ингээд өрөвсүүлж ирдэг эмгтээчүүд бас байдаг энэ. Зүг зүг эргэдүүнийг хэглэл насгал хийжсэн нь ер нь яг тэгж одоо мэдэрдэг тасалж. Гэхдээ би физиологийн ялгаанаас болоод эргэдэг хүн бол тэгэл одоо эмгтээнээс илүү олон одоо тасалж болно шүү дээ. Тийм үү? Тийм. За за их юм сурцсан байна. Ер нь л эргэдэг гээл байгаа. За тэгээд юу яа эмгтээчүүдээ өргөж хийлээ залаа. За ярьчи. За ингэхин. За тэгээд дараагийн удаад бол удаж өтрийгээ хавчаад шисэ дэслээс сурсан учраас хоёр дахь удаа тий нэг юм уу хоёр хурууга хийлээ. За ингээд өтрийгээ төрөний байрлалуу дээр хажуугаараа хөвтөх, өвдгөө нуглах, хаах, суух, альт өөртөө өвтгийгэр хуруугаа хавчиж үзэн тий. За амсраараа байна уу? За бүр мэдрэгдэхгүй байвал арын юм уу? Арийнхаа хананд ингэж толгож үзээд өндгөө зөөлөн толгож үзээд за ингэ авчиж үзэх тий. Тэхийн бол өтрөө яаж авчигдж जैन, хөдлж जैन, мэдрэгдэхнэ ш. Ингээ энэ мэтчлэнгээр одоо хоёр талаад суллаад, гурав талаас суллаад юм ингээ дахиулах нь ш. За ингээд энэ дээрээ чадчих юм бол дараа нь бэлгийн харилцааны үед одоо нөхөрчин байгаа тийм ээ авчиж үзэх нэ. Ингээд хэрэгнийг яг аль хавтаа мэдэрч ин ч юм уу. Ингээд киглик хийж эхэлдэг өдөр болгон одоо 15-20 минут ч юм уу тий. За тэгээд ингээд хийгээд ингийн үед ч гэсэн машины бөглөрөө төгжрээд ч гэсэн ингээд тавчаас орчих юм бол баян хийхгүй штэ. Тэгээд ер нь бол 5 амраад юм уу ингээд хийгээ явчих нь штэ. Ингээд булчингаас сэргийг яваад тань гэсэн. Гэхдээ нэг юм буруу хийдэг гэдэг техник бас байгаадах шүү гэн тий. Одоо нөгөө анус руугаа илүү чангалаад идэх гэдэг. Тэгэхээр нөгөө нэг биеэ суллаад зөвхөн өвтрэн дээр анхаарал авчраад гарын дээрээ хурууныхаа өндгөн дээр мэдрэмж аваачаа зөвхөн тэрийг одоо чангална гэсэн үг. Тийм болохоор нөгөө эхлээд хөвтөөд биеэ суллаад гэдэг нь а мэдээж баг зэргээр тэр доогоор булчин чангарч байгаа учраас баг зэргээр анус бол чангарна. Гэхдээ одоо бүр ингэ зөвхөн одоо анусыг чангалаад бүх хөвлийгээ чангалаад ингэх биш. Тэгэхээр ер нь бол маш сайн амьсгалын тасгал хийгээд ер нь одоо нөгөө йога арах уу тий амьсгалаа маш сайн суллаад анхаарлаа төвлөрүүлээд тэгээд зөвхөн дээр аваачаад өндгөө тэтгэг юм мэдэрч хавчиж хийх нь штэ. Тэгэж жарвэ өтрийтэй холбогдоод тах. Зал. Гүйлт тэрний хийж байгааг маш сайн ойлж байна да юуны. Жим тэр бас тасгал хийж байхад одоо мөрний тасгал хийж байхад яг тэр одоо
анх хүн тасгал хийж явахта яг ямар булчингаа ажиллуулж байгаагаа мэдэхгүй байдаг. А харин хийж явах явдаа ингээд мэдрээд идэг. Энэ булчингээ ажиллаж байна. Ер нь тэр яг үнэ. Чи эмгтэн хүнийг яг хийж явахта ингээд бадж байгааг нь мэдэрдэг үү? Мэдэржсэн яг бол бадчихсан болохоор. Бадцуулчихсан. Тэр чинь нэг юм бас өвдөлтөл нь бадж мазан үстэй. Үгүй ээ чи одоо зүгээр гараа яг ингэж байгаа шиг мэдэн штэ ингээд нэг ингээд одоо тэг зүгээр ийж яхад ингэнгүүд гинт ингээд бадлт мэдэрхтэн. Тасглаа сайн хийж байгаа зарим хүмүүсийнхээ бүр өвдөлтөл нь те. Йоо моо. Хүй таслалаа маслаа гэтэл нь бас. Ер нь аль нэг юу байх юм саа гэж. Ерийн замын үүд шиг тэг атч болно шүү дээ. Хүй би гармаар нь штэ. Гарахгүй ээ бадцснаа. Цочролд агддаг шүү. Гэхдээ нөгөө эмгтээчүүдийн төрчин бол одоо сэрэл таашаал үед мэдээж хөөн тий маш их цусан, хангамжаар дүүрэн, тэгээд ирэхээр илүү баруу ингээд зөөлөн халуун. Ер нь халуухан эмгтээ гэж халуун эрэгтэн гэж юу хэлээд байгаа юм тий халуун өтрөө гэж юу хэлээд байгаа юм гэдэг маань тас баруу юм уу тий хүнийг ингээд өвтгсөн тэгсэн биш л тий халуун өтрөө халуун эмгтээ гэдэг чинь ирүүл байхгүй. Юусе ирүүл цусан хангамж нь ирүүл тий бэлгийн дур таашаал хөдөлгөд тэр чигтж идэг бүрэн хөөж цусаар дүүрж идэг тэр чи өөрөө ингээд маш олон судастай цусаар дүүрдэг тийм болчин штэ болчинлыг хэрэгтэн за тэгээ хөөгөөд ингээд бамбаагаад ирэхээр зөөлөн халуун тэр орчин үүсдэг тэн дээр өөрөө маш өндөр таашаал мэдрэмжийг өгдөг тий тэр өөрөө халуун ирүүл өтрээ баггүй а гэтэл одоо ер нь аль илүү ингээд яг мэдээж мэсцлийн заалтууд байгаа л да. Одоо олон төрөх одоо хитрхи одоо давсгны өнжилт хит өндөр урагталтай төрөх гэх заалтууд байгаа. Гэтэл нэг зүйл рүү хит хошуурж байгаа нь бас надад бол харамсалтай санагддаг тийм. Зөвхөн одоо нөгөө тэрийг бариулахын тулд бариулж маялдаг оо. Тийм манай одоо нөхөрт гоё ах. Лазер маазер ойлгох маань тийм. Буруу юм мэдээлэл зөвхөн одоо эргэтэд маань нөхөрт маань гоё байх гэсэн хандлагаасаа олж өөрийнхөө бие организмаар хохирч байгаа. Айгүй бол эмгэгтэйчүүд байгаа юм уу? Тэгэхээр ер нь бол эхлээд өөрийнхөө бие организм тэр булчингийн бүтцийг маш сайн таниад ойлгоод одоо өөрөө өөрийгөө тасгалжуулаад эрүүл байх үндсээ бас тавьчих хэрэгтэй. Юм болох нэг ойлал тасдуулаад гоё болчдөг бол ер нь ягаад байглаасаа цохилтлогоо нь тийм төрс юм бэ тий? Гоё бамгар бамгар халуухан байх нь шүү дээ. Бамгар байнгут илүү бариу байна л. Эхтэн хүний бэлэг эрэхтэн ч гэсэн цоцлог, цусаар дүүрдэг тий? Тэгээд одоо хатарч босдог штэ түүн шиг эмгтэн үний өдрөж гэсэн одоо тийм л ахна штэ тий тэгээ манай бүсгүүчүүд бас яг нөгөө мартчихад идэг ер нь бол өдөрт ингээл гадуур мадуур явж явахтаа ер нь би бол ер нь мартчихад идэг байхгүй тэгээ нэг хая нөгөө комедигийн тайзан дээр юм ярьж явахтаа санаад заав шин дөө тв нөгөө яг нөгөө хоёр өөх төрүүлсэн гэхээр та нар сул гэж бодож байна үгүй шүү би яг юм хийж ин мэжин гэх үедээ яг сандаг байхгүй тэнгүүтээ нэр ойр тгийг өч юм уу тэгж бодож байна тийм сайхан өдрүүдийн төлөө нэг тулгачээ ирүүл сайхан өдөр сайхан өдөр бол Монголын баялаг шүү ирүүл ах гэхдээ эн чинь юу ахгүй одоо заавал төрсөн юм уу тий а тэгсэн нэмэгтэй одоо өтрээс сулардаг тэгсэн гэсэн ойлголт биш шүү аа ер нь бол булчин тий хүн ингээд биеэ арчлахгүй булчин ажиллахгүй цусан хамжийн сайжруулахгүй байвал төрөгөө ч вэ ягаггүй ч бай тий тэр өөрөө сулрчихсан урашчихсан аа одоо цусан хамж одоо цусны эргэлт муутай тийм байдаг хгүй тэгэхээр бид нэр одоо 18 19 20 хүрсэн охтуудтай ч гэсэн гэгэл гэдгийг заах хэрэгтэй өтрийгээ одоо зөв арчлах тий зөв одоо тасгалжуулахыг заах хэрэгтэй. Энэ маань яагаад гэвэл төрөх зам юм бэлтгэл ахгүй. Тэр өтрийг зөв ажилуулад анус өтрийн хоёрын одоо агшилт сулралт тий тэрийг урагш нь хаашин ялгаж хавчаад дүлээд ингээд тэр өтрийг ойлгочих юм бол төрөх явцд яг урагдлгүй төрөх нь эрүүл төрөх нь уян хатан байх нь шүү дээ. Булчин маань өөрөө эрүүл цусан хамжтай уян хатан зөв төрөх нь. Тэгэхээр энийг мдэггүй хүсээ болоод юм уу иймэрхүү зүйлс болоод одоо маш их урагдaltaй тий маш их ойдaltaй ингэж төрдөг. Гэхдээ маань төрхийн өмнөх одоо бас төрөх замыг бэлддэг байх нь төрсний дараа энэ нэг мэдх юм бол өтрөө маш хурдан нөхөн сэргийгддэг байх нь шүү. Тэгэхээр энэ бол одоо заавал аа за би бол одоо төрөөгүй юм чинь тимч гэдэг юм уу тий энэ бол тим биш. Ерөөсөө л хүний арчилгаа мэдэх ёстой зүйл байхгүй. Тэгэхээр төрсэн эмэгтэйчүүд бас гайг гоё байдаг аа шүү. Тэ залуу. Тэ юу төрсний дараа тавьж эхэлдэг эмэгтэйчүүд байдгүй. Одоо төрөхөөс өмнө тавьдгүй байсан. Энэ ямар учиртай юм бол?
Одоо тэг яг ямар учрын сайн мэдгүй юм. Таны зүгээр одоо миний бодлоор бол бас эхлээд сайн одоо тэрийг ойлгохгүй байж байгаа төрх замаар тэр одоо нөгөө өвтрээ булчин өөрөө хит сундаг тий. Булчингууд бас зарим зүйл дээр ингэж өдөөгддөг, урагддаг, буцаад идэхтэй одоо яг энэ тэр цэгүүдтэй алдчих юм уу тийм зүйл байдаг байх гэж би бас боддог шүү дээ. Тэгээ төрөх замаар өдөөгдөн л гэсэн үг тийм. Тэгээд ингээд яг ингээд нэг өсвөр насмас ч юм уу яг нэг 19 20 мөр хурж байгаа охтуудын хувьд ингээд биний юм эрэхтэй ингээд өвдөд идэг шүү дээ. Тэгснээ ингээд төрсний дараа зүгээр болсон гэдэг юм айгүйх сонсож байсан. А эсвэл магадгүй эмэгтэй хүмүүс нэг их таашаал сексэс авдггүй байсан чинь хүүхд төрсний дараа айгүйх авдаг болсон ч гэдэг юм уу. Тэмэрхүү юм ярианууд бол ер нь байгаа гэдэг юм аа. Чиний хувьд ямар үсэ? Миний хувьд болохоор би төрсний дараа ер нь бол хөрцсөн баггүй. Тэгээ нөгөө нэг яг эхний хөх төрсний дараа баг секс хиймэргүй санагдал амар цогтаал тий ядраал нэг тийм нөгөө хөхтдэй ч ядраал тэгээл хажуугаар нь янз бүр юм хийх ядаргаа ядаргаал гэдэг үе рүү очсон байсан ер нь бол. Тэгэд тэгээд хэсэг гайгүй ингээ сэргэлтийн үе ирчихэж байгаа. Тэгээ сэргээл байчихсан ч дахин хөхт болчихж байгаа. Тэгэл дахиад хөхт төрүүлээл. Тэгэл ер нь яг төрсний дараа нэг жил мэл бол айгүй хүрд юм шиг санагдсан надад. Тэр аль угаасаа нөгөө нэг төрсний дараах сэтгэл готрал, стресс, за дээрэс нөгөө дааврын өөрчлөлт маш өндөр байдаг нөө ээж аа болох эргэтэн хүн гэсэн дааврын өөрчлөлт. Тэг би тэгтээ тэгж бодсон. Тэр маань ер нь бол яг хуу ингээд сэтгэл санаа маань бас жоохон юм болохоос гадна нөгөө өөртөө итгэх итгэлээ алдсан шүү дээ. Одоо би жоохон бүдүүн болчихлоо ч юм уу тий. Одоо ингээд энэ нэг хийхэд сонирн байгаах та харагдж байгаах та эсвэл яадаг чинь тий. Нэг тиймэрхүү бодлоор өөрийгөө ингээд бүр даашин хийсээр байгаа тийм халтсан юм байна. Энэтэй бас юу холбоотой байж магадгүй одоо юу би сая хоолтын тухай ном уншиж байгаа. Deep nutrition гэдэг одоо гүн хооллолт. Тэгээ тэрэн дээр юу ер нь эмгтээчүүд 3-4 жил 3-аас нэг хүүхд төрөлтийн зайн 3-4 жил байвал зүү гэж үзчихсэн. Зүү гэж үзчихсэн. Гэхдээ яагаад вэ гэвэл би бол тэрийг унш тэр хэсгийг юмш бүр ингээ гайхажсэн бүр алмаач. Оо ийм байдаг юм уу? Юу гэвэл одоо эмгтээ хүн ингээ жирэмсэн байх үед нь яг тэр хүүхд нь эрүүл төрөөсэйгээд бүр тэр эмгтээ хүнийг нь бүр өөрөө байгаль ингээ золиослдог. Тэг бүх одоо жишээлбэл зарим одоо хүүхэд бойчход хэрэгтэй эрдэс бодис дутагдж байгаа юм бол тэгвэл шууд одоо ээжээс нь ингээд ялцдаг. Одоо яснаас юм чилүү эсвэл одоо зарим одоо тархинаас юм чилүү ингээд тэгэнгүүт нь одоо зарим эмгтэчүүд эрдэсийн дутагдалтай байдаг юм бол одоо чинь хүүхэд төрснийхэн дараа одоо жишээ нэг тархин ингээд бүр багсах жишээнүүд байгаа гэдэг ч боддоо. Бүр тэгэнгүүт нь бүр яг нэг жоохон тийм одоо паразит шиг байгаад байгаа хгүй яг нэг бүр бүх хамаг хамаг хүнээс цусаар нь тэжээгдэд гарч байгаа юм чи. Тэгээ ер нь мэдээч хүн өөрөө махцснасаа тасалж байгаа гэдэг чинь бүхэл өөрийнхөө хамгийн сайн сайхан зүйлийг өгж ингэж шимдэж ялэн хороол гарч байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө эрүүл хөөхт гэдэг маань л тэр. Тэгээ дээрэс нөгөө төрөний асуудаг шиг ягаад нөгөө төрөөд бас дур ташаал өндөрөлт юм болоо гэхэр нөө төрөх жирэмслэх явцад эмэгтэй хүний нөө бүх дааврууд маш их өндөрсдөг. Тэгэхээр нөө тэр дааврын өндөрслийн одоо тэр шинжээр нөө мэдрэмжүүд бас их өндөр болдог. Зарим эмэгтэйчүүд одоо нөө жирэмслэхээр амьдрал цулчих аимшигтэй өндөр байх. Хэцээ ч хамаагүй хиймээ бол тэр нөө дааврын хэлбэлцэл. Тэгэхээр тэндээс бас одоо нөө жирэмсэн байхдаа төрөөд нөө тэр дааврын тэр өндөр нөлөөгөр гой дурханж цараа тэрэн тархинд нь ташаал мэдрэмж нь үлдээд ингээд сурах тийм өөрчлөлтүүд бас гардаг бах тий. Тэгээд гэхдээ юу октод үзэж байгаа бол одоо төрөл тавьдаг болчих юм байна гэж ойлгож болохгүй. Та бүхэн одоо тий төрхийн төлөө яарах бол шаардлагагүй. Төрөхгүй жирэмсэн болохгүйгээр ч гэсэн одоо өөрийгөө өвтрэгээ таньж манад тий танилцаад өөрөө бас тойл барьж суугаад тий. Тэгээ ингээ ойлгочих юм бол заавал хүүхдэд болоод тавьдаг гэсэн юм бол яриаггүй шүү. Бити бидний яриаг бас гуйлаарэ тий. Тий ер нь одоо нөгөө эмгхтэй хүний одоо нөхөрчгүй хэрэгтэн нүд байна тий. Тэгэхээр тэрийг хамгийн түрүүнд эрүүл байх тал дээр суралцах хэрэгтэй. Тэгээ зөв орчлах, яавал би эрүүл байх ёстой юм, бэлгийн харилцаанд ямар үед орох ёстой юм тий. Хинтээ орох ёстой, найдвартай бэлгийн харилцаа, ихтгэлцэл гэж юу юм гэдэг зүйл дээр эхлээд
маш сайн суралцах хэрэгтэй. Би дур тавьж сурна, секс гоё гэж бодхосоо илүү айлгүй харилцаа. Миний эрүүл мэнд, би эмгтэй хүн, би их болно тий. Хүүхэд гаргана, би хүний ихнэр болно. Тэгэхээр би нандин байх хэвээр. Хэдийгээр өнөөдөр бэлгийн харилцаа үнэхээр таашаалтай сайхан ч гэсэн тэр зүйлүүдийг өөртөө ихтгэлтэйгээр эрүүл нандин хийж сурах нь өөрөө цаашаа ер нь бол одоо тэр хит олон бэлгийн харилцагчтай байх тий. Замбраагүй бэлгийн харилцаанд орох тэр болгон эрсдлээс үргэлж хамгаалждаг. Яагаад гэвэл зарим нь л одоо нөгөө таньж мэдхийн тулд тий одоо эрэгтэй хүүхдүүд, эмэгтэй хүүхдүүд бэлгийн харилцаа ямар байдаг юм бол, энтэй унтвал ямар байдаг юм бол, тийм юм бол хүн өнөөс өөр зүйлийг суралцахын тулд одоо эцэг их бидний буруугаас нийгэмд тий боловсрал маш дутуугаас зөвхөн практик дээр өөрийгөө эрсдэлд оруулж суралцахын тулд залуу хүүхдүүд мань айгүй хөх тийм аюул дагуулждаг. Тийм болохоор энэ подкастаас охтууд мань, хүүхдүүд мань тий эрүүл байх а өөрөө талаар хин нэг эсрэг хүүсний хадлаар зөв мэдээлэлтэй байх, аюулгүй байх. За нөхөрч өргөтнүүдийг эрүүл байлгах. Ингэснээр бас зөв таашаал тийм ээ. Зөв бүтцтэй зөв өргөтн а эрүүл өргөтн гэдэг чинь өөрөө бүхэл зүйлийг одоо сурна шүү дээ тийм ээ мэдэрнэ. Миний бодлоор бас нэг зүгээр ингэж ярмаар гэдэг юм нь юу гэдэг вэ гэхээр туршлага гэдэг юм ярмаар гэдэг хэвгүй тэр нь болохоор ингэж туршлагатай гэдэг нь амар олон залуутай онцныг хэлдэггүй. Энэ яг юу хэлдэг вэ гэхээр миний бодлоор зүгээр нэг хүнтэй маш удаан урт хугацаанд харилцаатай байснаар амар олон туршлага хуримтлуулдаг гэж би боддог хэвгүй. Тэнгууд одоо тэр хоёр чинь хин яадгаа мэдсэн, яавал ямар байвал гоё байдаг мэдэл. Тийм бүх юм нь гоё нэгдээд өөрийгөө ойлгоод нөгөөтгөө ойлгоод ингэ явснаар туршлагатай олж байгаа болохоос биш. Одоо би одоостаа тэтэн хүнтэй унтсан. Тэгэхэр би амар туршлагатай гэсэн үг биш. Яг уу яс юм дээр ингээд 4 5 6 7 хүнтэй ингээд унтахад бүгдээрэнтэй баг нэг л барьлаар хийн заяа баг л тий. А гэтэл нэг хүнтэй 5 10 жил хамт байхад нэгээсээ ян зүрээр үзэж болж байгаа хэрэг. Тэгэхэр энэ маань яг хайртай хүн одоо найз залуу нөхөр одоо гэр бүл юу чинь тий. Хэрэн дээр л туршлага илүү хуримтлагддаг болов уу гэж би боддог. Энийг бас хэлмээр ээ. Биш энэ бол бүр яг зөв үнэн. Яг тэгэхэр хүн юу одоо бид нэр ажиллаад А усгийг яаж л зурдаг бичдэг байлаа тий цагаан толгой. Гэтэл одоо А усгийг бид нэр дураараа бичсэн юм уу дарамтлаж бичнэ, гоё бичээ, муухай бичээ, яруу бичээ. Яг тэрэн шиг нэг зүйлийг олон дахин хийхдээ нээлттэй байх, өөртөө ихтэй хийх чинь шал өөр. Тэгэхээр нөө танихгүй зүйл дээр ингээл нэг зүйлийг танаагүй, жахаал танихгүй зүйл нэмэн гэдэг чинь ямарч туршлага хуримтлуулах өөртөө дандаа аюул юм уу, эрсдэл дагуулж яддаг шүү дээ. Ямиг танин мэдэхгүйгээр тэгэхэр чинь одоо хостоогоо бэлгийн харилцаанд байна гэдэг за шинээр сэтэл авах, шин зүйл турших, ярилцах, яд жил нэг нэг ойлгох тал дээр хамаагүй их нээлттэй. За тэгээд зан характер хувьд ч гэсэн тэд чинь нэг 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 авалцсан тийм. Манай эхнэр юм уу, манай нэг зөвхөн ийм зүйл дуртай. Өнөөдөр ийм бол зан дөрвөл тэр орой надтай бүр гоё халуун байх байх ч гэдэг юм. Энэ болгон дээр аль хэдийн бэлтгэгдсэн байдаг тийм. Гэтэл нөгөө нэг яг зүгээр нэг ийм сэтгэл хөдлөлт бас их автдаг. Манай залуу хүүхдүүд нэг зүйл нэ зүгээр ингээд нэг хэрэгтэй хараад юм охин эмэгтэй хараад гоё юм би гээл ийм гоё ахтаа гээд нэг төр зүрийн сэтгэл хөдлөлөөсөө болоод бэлгийн харилцаанд орох тэр нь өөрөө таагүй үр даавар авчрах. Гэтэл зүгээр харцаар илэрхийлэгдэх тааралдах эсрэг үүснээ харах тэр сэтгэл хөдлөл чинь шууд бэлгийн харилцаанд дагуулах ёсгүй л хэвгүй. Юу нь бол за тэр бэлгийн боловсрол бэлгийн харилцаа тэр сексийн таашаал өөрийгөө ойлгох зүйд бол нэг бас тийм хурдан бэлгийн харилцаанд орохгүй байл яараа л тий. Аа. Бас тийггүй болчихно л доо. Бид нар бол подкаст нэр бол байнга илдэг хүн болгон одоо бэлгийн харилцаанд орох өөрөө тэр яа шийдэд өөрөө зүг цагаан мэдрэх ёстой. Тэр нь одоо хожимд нь гэж байхгүй. Байхгүй. Итгэн гэж байхгүй. Зүгээр өөрөө чи яг бэлэн байх үедээ бэлгийн харилцаанд ороорой л гэж зөвлөдөг. Аа. Сайн байна. Тэгээд ер нь бол яг хаа би бас ингээл зүгээр кигэл мэгэл одоо миний зүгээр бодож исэн нэг юм өнцөг маань хүүхд төрүүлсний дараа жоохон тийм байна мэн гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар ингээд сэтгэлээр унж исэн үе юм уу ял надад байдаг. Тэгэхээр бас биднийг бас сонсож байгаа мадгүй бас гэр бүлтэй хүүхд төрүүлсэн эмэгтэйчүүд ч гэсэн тий заавал тэгж өөрийгөө дандаа сэтгэлээр унахгүйгээр тэг илүү өдрөө алхам магадгүй нэг 30 минут кигэлээ хийгээ ч юм уу тий бас гоё сэтгэл хангалуун байгаараа тэгээд идрээ шиг тий подкаст болгоноор асуу тийм үү өндөр тасглаа хийсэн үү аа тийч юм тийм үү яа ер нь аль тийм үү манай мэгчүүд фитнес заална дараа байг тий йога бүх зүйл ингээд цаг гаргаа явдаг тэрнийг хавсруулад хийн хамгийн гол нь одоо ямар ч үед тий одоо за гэртээ сквад суулна одоо
шиш цатгарлын эсрэг биш үү? Гэртээ сквад сухад заавал одоо өгтрийг киглик хийж ах хэрэгтэй. Сквад өөрөө хамгийн одоо бүслэгнээс доош бүх булчин ажиллах хэрэгтэй болдохгүй. Тэгэхээр сквад бүх сүргэлт хөвтгөр бүх сүргөх тиймээ киглик үнцэн тасгах штэ. За сквад суулт. Сквад суулт. За сквад сквад хоёр нийлээд бүр батлах. Сквад хийж ахтай сквад хийгээд киглик заавал цог хич сурах хэрэгтэй. Тэгвэл тэгээд өшөө сурвал боолтой хийн, тий, өшөө жин өргөн. За жин өргөн гэдэг маань заавал одоо нэг олон килограмм юм уу тийм биш л дээ. Тэр чинь өөрөө юм хүчний булчин биш. Гэхдээ бол хавчин. Тэгтээ цохих хэмжээний 400 500 грамм, 800 грамм бол өргөн. За юугаар тогтоож өргөөд энэ вэ тэр? Бол хийн, бол өргөн, том жижиг грамм өөрөө янз бүр байгаа. Тэгээд хөтрөө өрөө хүчрэг болж тийм ээ одоо агшилж сун юу базалт хүчрэг болгоцсон ма боолны хэмжээ зижигсдэг байхгүй юу грамм нь томроод грамм нь хүндрээд боол нь жижигсдэг. Тэгэхээр цол юм гэсэн үг л байхгүй. Тэгээд грамм нь тэр боолны доор юм юу байгаа л да нөгөө гогцоо тэндээсээ жин зөөдөг зориулах юм чингүүд байдаг. Кигэл боол ер нь эмхтэй хүмүүс зөвлөхөөр үү? Зөвлөн. Гэхдээ зөвлөхдөө гэгл боолын одоо материал чанар зүйл дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Ер нь бол чанартай зүйл тэр чинь димэд чиний өөрөө чинь тэр нандин юмруу орж байгаа шүү дээ. Би энэ дээр бас нэг юм хэлмээр байна. Юу? Тэгээ одоо секс тоглоом бас хэрэгжилж байгаа хүмүүс бас материал дээр нь амар анхаарах хэрэгтэй. Тэр нь юу яг гэвэл юуны эмчлэгийн зэрэглэлийн буюу medical grade silicone байх хэрэгтэй. Ягаад гэвэл хэдэж болохоор ягаад гэвэл бусад юуны хямдхан чанар мото хятадаас орж ирж байгаа пластик юмнууд бол яг ясам дээр бол эрүүл мэнд чинь ер нь хохирол учруулна шүү. Хор болно. Тэр өөрөө бодогч байдс те. Тэр силиконоос галгар ут өөрөө ямар хортой байлаа. Тэр өөрөө маш хор даавалт. Тэгэхээр нөгөө материалын чанар тэр зүйл дээр мэдээч тэрийг аваад маш олон жил хэрэглэх учраас түүн дээр айгүй нухацтай анхааралтай хандах хэвээр. Имлэгийн чанарын силикон байх хэвээр шүү. Би тэгтээ яг хоо кигэл бол хэрэглэж үзээгүй л дээ. Тэгтээ зүгээр сонирхож ийсэн. Одоо ингэ хийчээд алхаад явангууд тэр нь өөрөө чангалаад байдаг мэдэг гэдэг юм бас үт юм шүү. Яг хоо ер нь би бол бодох та энийг хүмүүс та бизнесийн зорилгоор янз бүрээр тайлбарладаг. Тэгтээ бид нэр одоо гантелийг ингээ зүгээр бариад алхаад л бэвэл энэ ч томрох юм уу тий. Тэгэхээр үгүй тий. Үгүй гэжтэй нэг бас жоохон мөрий болоо. Тэгэхээр ер нь бол ямар нэгэн байдлаар нөө өөрөө өвтрэг юм мэдрээ тэр боолыг хавчаа чангалаа тэрийг мэдрээд тэрийг мэдэрж байгаа бол ч өөрөө яг хөгчгөнө шүү дээ цочроо өгөөд энэ энд байна тэгжээ ингээш тарихтайгаа булчинтайгаа ойлтол яг нөгөө нэг за хийгээд тасглаа хийгэрэ гэдэг нь бол яг боол дотроо нэг юм хөдөлдөг мөдлөг юмтай юм шиг байна тийм байдаг тэр нь одоо бидний өсрөх хөдөлгөөнөр жоохон цохоод булчин сэрэгээд байгаа юм тийм сэрэгээд байгаа. Гэтэ ер нь алал үрдэн өөрөө эхлээд киглик хийж сураад тэн дээрээ одоо төхөрөмжтэй буюу нэмэлт тренажертай л хийж ин гэсэн үг. Зөв. Гэтэ бас одоо эмхтэн үнээс хуухнаас нь шалтгаалаад одоо зарим байрлалууд нь илүү тийм одоо тавих илүү магадaltaй гэж байдаг уу? Байна, байлгүй яах вэ? Тий. Тэгэд таны тавьдаг эмхтэн хүмүүсийн одоо мэдээж одоо нөгөө нэг дадал болсон байрлал эсвэл үрдэн ихтэй байх өнцөг ч юм уу те одоо янз бүрийн одоо шалтгаанаар одоо жишээлбэл юм баггүй ингээд жоохон юм хариу мариунтай гүцээтэй байхаар яг дээрээс нь гэр гитсэн ингээд тэгэхээр араасаа хийжл аа миний гиз зарахдаггүй тэгсний өрд итгэлтэй болж байна. Харин энэ ахгүй энэ өөр айгу буруу өнцөг. Ямар үед юм ихтэй хүн халуун харагддаг вэ? Гой харагддаг вэ гэвэл тарганж бай, турхаач бай тий. Хайр сэтгэл байгаад нэг гэр бүл хосын харилцаа, найз одоо зөвлөө охтуудын харилцаа байгаа бол бэлгийн харилцааны үед тэр дур таашаал өндөртөө тий. Үнэхээр нэг нэгнээсээ одоо тэр сэрэл таашаал мэдрэмжийг авч чадчихлаа гол эмхтэй хүний тэр тарган байна уу, турхаа байна уу тэр өнцг рүү хараад байх бүр тийм юм эрэхтэй үнд бол байхгүй харин тий. Тэнд хамгийн гой одоо таашаал явагдаж байгаа тэр өөрөө тэр эмхтэйтэй гой байлгаж чадчихагаа тэнд тэр чадуулж байгаа чадчих байгаа хоёрын тэр хаарц те тэр бэлгийн таашаалын дур тавилт болохоос одоо за эндээс нэг юм унжаад энэ доч гэх юм тийм бодох завгүй л байгаа. Бид ингэ хэлээ. Энд дээр одоо хүн ингэ зүгээр юм ургуулаа ингэ бодож идэг. Нөгөө хүн ирэх дийлэн ихтэй дэр талаар юу нэг бараг юу ч огт бодохгүй байгаа даа. Тэр
Тэгэнгүүт нөгөө эмхтэй хүн өөрөө ургуулад яана энэ одоо ингэ тэгэнгүүт тэрнээсээ болоод бас алин миний хөх хөдөлж байгаа болов уу? Тэрнээс айлхад нөгөө өөртөө ихтгэлгүй болох, дээрэс нөгөө анхаарал сарниад ихэр зөвхөн одоо хариунгаа бодох, өөр зүйлийг бодхоос олж нөгөө трен дээр те нөгөө жинхэнэ анхаарал тавих хэвээр тэр хэсэг дээр тархиж очиж ажиллахгүй байх. Ингээд нөгөө бэлгийн харилцаач хүүтэн болох. За дур ханамж сэтгэл дундуур үлдэх юм уу те. Тэгээ байрлалуудыг голох ч гэдэг юм уу ийм зүйл байгаад байна л да. Тэгэхээр байрлалаас ер нь мэдээж айгүй шалтгаалдаг. Тэгэхээр өөрөө миний байрлал яг ямар юм бол гэнэ турш үз. Тэгэхээр ингээд 10 Монгол бүсгүүчүүдээс хідэн одоо яг таны мэдж байгаа тэр уулзаж үтсэн бүсгүүчүүдээс харахад те мэдлэгтэй байгаа эсвэл 10 бүсгүүчдээс хідэн энэ мэдлэгтэй байна. Айгу баг. Миний ойлгосноор хувь айгу баг байсан. 10-аас хідэн одоо хідэн бүсгүү. За 50% хөрөхгүй штэ. 10-аас 30 юм уу 40 байх нь. 40 юм уу ч тий. Тэгээд зарим зүйл дээр болол 50 үзээгүй 3 хүрттэй тий. Тусдаа унтдаг ер нь тэгээ мэдгүй ч гэдэг юм уу имэрхүү. Тэгээд одоо кигл хийх тий одоо жицгийн массаж хийх гэчээд энэ ч юм гоё юм уу гэдэг иймэрхүү зүйлүүд бас их байдаг. Тэгээд энэ дээрээс болоод би хамгийн гол наа за нээлттэй байх хэвээр байна тий. Ер нь бол иймэрхүү тал дээр эмгэгтэйчүүд тэгээ хуваалцж явах хэвээр байна. Эн чинь бас нэг бодлын бас өгөх ёстой зүйл юм байна. Мэдлэг мэдээл хуваалцах юм байна. Тэгээ одоо би ч гэсэн одоо ер нь ингээл комеди дээр ч юм уу эсвэл одоо энэ подкастыг хийгээл ер нь ингээл амар чөлөөтэй ингээл сексэрэд идэх хүүхэн л тий. Ер нь бол юу GT-ийг болон Kegel тасгалыг ингээл нэг өдөөж байгаа хүн бас нэг зэгийг хэлж байна шүү. Монголын яг юу? Монголын улсын төвшин. Тэгээ нөгөө тэрийг ингээд ер нь бол би яагаад би өөрөө хоёр хүүхэдтэй, өөрөө хувийн карьертай, өөр нэг байгууллагад ажилладаг. Тэгсэн мөртлөө ингээд Sex Max гэл ингээл яриад яваад шít. Тэр нь одоо бас ингээд ер нь ингээд харж байхад миний насны эмэгтэйчүүд одоо 30 настай эмэгтэй хүмүүсийн гэр бүлийн амьдралыг харахад жохон секси хэв дээр уйдхартай санагдаад идэх байхгүй надаа ингээд зүгээр л нэг ингээд за хүүхдээ ингээд амьдрээ те одоо нөхөртөөгөө нэг тийм гал халуун байх мэх одоо өнгөрсөн баг л те одоо амьдралаа аваа явчихвэл хүүхдээ ингээд тий тэгин гот одоо зарим ингээд яг үеийнхэн бүсгүүчүүдийг ингээд харж байхад яг секси хэвд нэг тийм амар ханамжтай сэтгэл хангалуун амьдрахгүй мөртлөө ингээд гэр бүл сайхан ингээд цаашаа үргэлжлэх гээл яваад идэх гэтэл тэр нь эргээд бас нөгөө гэр бүл тэр нөгөө эрүүл орчинд хүүхдөсөд амар гоё хүн болонготой эхнэр аваад нөхөрт гараа те тэр хүнээ хайрлах мэдрэмжийг бид нэр яг өгч чадчихаа юу гоё те тэр бас амар сонин. Тэгэхээр бид нар өөрсдөө бас ингээд яг залуу халуун дээрээ бас те одоо боломжтой сайхан янз бүрийн юм гарах насан дээрээ те ингээд явчих юм бол бас хэрэгтэй юм шиг санагдаад байна. Залуу халуун гэхээс илүү бэлгийн амьдрал ер нь бол хөгшихгүй. Бэлгийн амьдрал бол илүү туршлагачдаг, илүү мэдрэмж нь нас явах тусам тэрийг одоо мэдих тусам туршлаган дээр илүү халуун болж идэг. Тэгээд мэдрэмж мэдээллүүд одоо таашаалууд бол өндөр болдог, тий. Одоо чанар сайжирдаг гэдэг юм. Тоо биш, чанар. Өөрөөр хэлбэл бэлгийн амьдрал энэ дарс шиг илүү олон настай байх тусам илүү чанартай байдаг юм аа. Гэтэл бай. Манай залуучууд аюу хасаад гэлдэ залуу хүмүүсд ингээд одоо 40 үрэхээр 30 гарахаар 40 нилэн гарахаар ер нь бол одоо бараг л тий хөшрөөл хүний танаас гараад бараг секси хийх юм уу бараг л тий гэтэл бол уг нь бол үгүй илүү халуун байдаг илүү мэдрэмжтэй байдаг тий тэрийг илүү утга учиртай хийж эхэлдэг. Тэгэхээр эн чинь өөрөө хэрвэнзээ багасаа эхлээ ойлгоод ингичсэн бол энэ дэр бүр одоо гоё төгсөл байх нь шүү дээ тий. Тэгэхээр одоо барууныхан яагаад те тэр нийгэм гिचнэн сайн муу зэрэг хөгччихсэн ч гэсэн тэр хосууд яагаад хөгшрөгдсөн маа нэг нэгэндээ халамжтай илүү халуун байгаад дий те гэтэл зарим хосууд ингээл бэлгийн харилцаа дуусах те тэр халуун одоо тэр насан дуусаал мөхи нэг нэгэ цэвэршгүй даа за за энэ баг хүний тоноос хасагчлаа гэтэл манай монгол иргэдийн нэг харамсалтай нь эмэгтэй хүн цэвэршингүүт одоо нөгөө аа за баг энэ эмэгтэй хүн биш болчлаа те сексиж болохгүй юм бэ оо энэ баг тавихгүй за за гээл одоо ингээл өөр юм бодох жишээний баг иймэрхүү ууг нь эн чин үгүй байхгүй тийм байна юу л ерөөсөө тэгэж бодохгүй би ямар гоо юм би бэлгэж хэрэглэх шаардлагагүй байх тэгэхээр нөгөө буцаагаал тэр одоо кигли кигээс сурчсан болвол тэр нас насны тэр ирэх өөрчлөлтүүд дээр
одоо нөгөө булчин маань хүчрэхээр байх нь аа мөн одоо шинжлэх ухаан хүчнөө хөгжсөн тэгээ гээлнүүд байна, чигшүүлэгч байна, тэ дааврын нэмэлт бэлтгэмлүүд байна. Өөрөөр төр булчин ажиллуулаад сурцсан байхад маш олон эрсдлүүд сэтгэлзэн одоо тэр тавгуутлуудаас би ийм бас тавгуутлуудаас гарах маш олон аргууд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар айгүй тийм мэдлэгтэй мэдээлэлтэй байх хэрэгтэй. Тэгэхдээ бас одоо нэг нас ахих тусам одоо ингэдэг одоо секс хийх юм багсах хийж одоо ер нь буруу шүү. Эрэгтэй ч байна, эмэгтэй ч байна. Одоо тэгээ настай хүмүүс секс хийж бол одоо мянгахыг хараач. Ингээд тэгээд бас бид нар нэг өөрсдөө нэг юм ээж аавнар маавнарга цаа тамэлмэл гэж мэгдэх ч юм уу те. Нэг тиймэрхүү үйлдэл мүлдэл гаргаад ачаа бас мэдлэггүйгээс ч юм уу те. Тэгж болж байгаа юм зүйлээс бол хүнийг ярьж болохгүй байхгүй. Гэтэл бид нар чинь юу гэсэн үг вэ? Хөксөрөл нэг нэгэ хайрлахаа болол хөтлөхөө болол үнсэхөө болно гэж суудсан юм уу? Үгүй үсттэй. Харин ч тэр зүсмээ хайртайгаа мэдэрч хүн байгаагаа амьд байгаагаа те. Бит хоёр хүчнөө удаан жил ингэж хайрлсан энийгээ баталж миний хайр ийм байсан гэдгээ баталж мэдэрч зэг ихчүүд ойрхон байх хэрэгтэй тий эмээ бас энэ тэнд очих хүүхд харин төчих хүүхд гар за бараг л энэ хоёр одоо үгүй бас болохгүй байхгүй тустай юм хасч гад чи юм шиг кино үртлээд үзтээ тий үгүй амьд амьд байхдаа чи ганцлан энэ тэр амьдралаа өөрийнхөө хүснэрээ жаргалтай амьдраач чи юу өөрөө юу хийнү хүүний сонголт тий тэгээд зүгээр л ер нь би бол бас хэлмээр байдаг юм бүсгүүчүүдээс эхнэр боллоо ээж боллоо гэдэг дээр нэг тийм их хүн л одоо амар тийм одоо юу байх хэвстэй мстой гэдэг нэг тийм бити баригдаасаа тийм илүү л гоё чөлөөтэй болоод илүү гоё одоо өөрийгөө таашаалтай байлгах талаас хайгаас айгүй хэцүү өнцг манай эмэгтэйчүүдийн хувьд нөө ээж болон готал би одоо ээж юм чи ингээл нөө хэтрий ээж хад дур дараад эмэгтэй хүн гэдгийг мартчихдаг за амраг гэдгээ мартчихдаг. Чи хин нэгний хайртай эмэгтэй шттэ. Халуухан одоо охин нь байсан шттэ гэдгээ мартчихдаг. Одоо ээж болсон ингээл бүх юм дуусаад тэр одоо нөгөө болцоо цас зайл цаашаага ядраа. За мэдээж эмэгтэй хүн нэг туулна шттэ угаасаа ядарна. Тэгин гэтэл тэр үед нэрээ би чинь эмэгтэй хүн шттэ. Надад хэрэгтэй шттэ. Тэ. Хитрхийн нөгөө хөх төвтө болоод ирэхээр одоо эрэгтэй хаягддаг. Тэ. Хосын амьдрал хаягддаг. Энээсээ болоод бас амьдрал дээр аюу үл ойлголцол үүсч идэг учраас аягүй сан ярилцж явах хэрэгтэй болохоос өмнө тийм ямар нэгэн цаг хугацаа гаргая. За үнэхээр эмэгтэй хүн энэ болгоныг даван тулахт ганцаараа даван тулахт хэцүү. Гэхдээ Монгол эмэгтэйчүүд энийг үнэндээ харамсалтай дандаа ганцаараа бүр хохирж сэтгэл зүүн дарамт тийм эрүүл мэнд юм тэр сэрэл таашаал мантай хүүхдтэй зурлаж ганцаараа даван тулалт бүр 100% хамгийн харамсалтай. А гэтэл одоо залуучууд хөвгүүд суралцах хэв. Миний найз хүн эмэгтэй хүн болно. Эмэгтэй ээж болно. Тэр үед ийм ийм даврын өрчлөлт орно. Тэр надыг голно, тэ уурална. Тэр үед нь би тайвшруулна. Эргээд яаж буцаагаад би найз зохино болох уу, тэ? Цаг завын гаргуул л да, тэ. Хаяа уурал да. За ээж хэлцэх хүүхдгээ байжгаас би ажиллая гэхэлээ тийжэж байгаа болоо биш үхгүй. Гэтэл тэр буцаагаад эмэгтэй болох, чиний найз зохин болох, эргээд тэр халуухан байсан тэр найз зохин ч болох тэр алхмуудыг бас манай хүүхдүүд залуучууд хийх ёстой. Тэгээд маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгээд за ач удаа намайг тихгүү бараг л одоо би секс хийх хэвээр хүлийн зөвшөөрсөнгүү. Гэтэл тэр эмэгтэй сэтгэл зүй ямар ихэр өөрчлөгдсөн. Яагаад би тэр нь туслая гэж бодохгүй байгаа юм те. Зүгээр л дэлгэ харилцаанд орохыг тулгын шаардах. Хамгийн аим шиг юм. Тэгэхээр би Монгол эмэгтэйчүүд хитрхийн өндөр хүчрэхийг хитрхийг төвчээртэй. Аа тэгээд нөгөө хуалцахгүй. За тийм л юм байна. Таван тулах хэрэгтэй. Гэтэл ээжүүд бас илж. Одоо яах вэ? Амьдрал хатан ухаан амхаан гэж. Тэвч. Би бол нэг юм эмэгтэй нэг амьсгал байгаа зүйл гэвэл юу? Хитэх өөртөө золиослоод байгаа. Тэгээд тэнгүүд нь золиослонготой за энэ амьдрал юм чи одоо угаасаа юм чи ингээм. Ийм штэ тэсэх тэвчих зүйл дээр хязгаар байх хэрэгтэй байхгүй юу? За юун дээр тэвсэх юм? Тэгээ юун дээр тэвч юун дээр хуваалцах юм? Хүний сэтгэл зүй өөрөө тавьж өгч юм те. Маш олон ёотой штэ. Харин одоо ер нь бол ихэвчлэн бүсгүүчүүд цаа цастай эмэгтэй хүн ингэж л амьдралыг тулах хэвээр байна. Эсвэл ээж нь заагаад өгцөн. Одоо бүсгүй хүн л төвчөж амьдрдгийм гэлтэй. Үгүй тийм. Тэгэхээр бид нар ч гэсэн хөвгүүдээ одоо амар сайн сургах. Чи айлын охиныг хайрлах хэвээр ийм байдаг, тийм эмзэг байдаг. Одоо жишээ нь би бол хүүнэртэй айгүйх хилдэг. Би охтуудаас хүүнэртэй илүү эрхэлдэг тийм. Илүүх би хүүнэрээр халамжлуулдаг. Яагаад гэвэл бид нар чинь өөртөө эцэг бол нэр хүн болно те. Тэгээд хайлын охиныг халамжилчаад хайр нэхэлдэ. Ядаад. Тийм ээ. Тэгэхээр
За хүүгүүд яг бай охтууд юм ажил сурах ин гэдэг. Үгүй сурна бүгдээрээ л сурна. Өгөөж сурах хэрэгтэй. Гэхдээ хайрлах сурах хэрэгтэй таггүй. Хүүсийн онцлогийг багаас нь ойлгох хэрэгтэй тий. За чи хүнд гар хүрч болохгүй. Эмхтэн хүнд чи дураараа биенд нь хүрч болохгүй тий. Ийм байдаг. Тэр бол ийм эмзэг, ийм хайрлаад өсгөх хэрэгтэй шүү дээ. Тэгээд ээж өөрөө өөргөө хайрлал сурах хэрэгтэй таггүй. Тэгээ нөгөө нэг за хүү юм чи нэг айлтай байл нэг урд дур нараалт те нэг автан зэрэгцээл том том аяг барайл ингээл үгүй яг байж болно яс цэншил байж болно ер нь нутг нутгийн орн юу одоо орн нутгийн тийм станшлууд байж болно л до гэхдээ энэ дээр бол би илүү хүнлэг байгаасаа хүүсийг маш сайн мэдрүүлж өсгөөсэй те тэгэл одоо бас хандлага одоо л арай өөрчлөгдөж байна. А бидний багт бол те эмхтэн хүн байж аяга угаа сураад ажиллаа хийж сураад тэгэл нөхрөө халамжил сураад тэгээч гэл амар их багаас нь ингээд дарамттан төсгөл тэгэл одоо төрн төрхөөрө тэр хүн ганцаараа л үүрн нэг нэлэх хөвгтэй тэрвэл азар сайн айлын сайн хүү таарсан бол нэг шүн босч өгөн те хаяа нэг унтулж өгөн ч юм уу ийм мэтлэн гэр хитрхи одоо нөгөө нэг ганцаараа ээж болчихсан юм шиг. За тэгээд ир хүн зөвхөн тижээгч юм шиг ингээд нөгөө бас жоохон доголдолтой асуудал ихэд яа мэдээч амьдралын ачааллыг эргэтэй чүд маань ч гэсэн маш өндөр авч байгаа. Гэхдээ эн чинь адилхан баггүй. Тэгэхээр нөгөө нэг нэг ойлгох, хайрлах, хүсийг ойлгож хүндлэхээр ойлголцоо явчих юм бол бас хамаг учиртай хаа асуудал. Тэгээд яг оо би бас нөгөө тогломоор ингээл бас ирдэг л да. Одоо joke мок хийгээл те. А залуучууд яг үндэстэй амар аллаад байгаа юм шиг ирнэ. Хүүхнүүдэд тавиулж чаддгүй мадгүй ч юм уу те. Хүүхнүүд нь жүжиглээл ингээд тэгдэг гингод. Тэнгод бас яг оо аль альных нь л ингээл хичээл зүтгэлтийн хэрэгтэй байгаад байгаа юм шиг байна. Одоо тавилтан дээр бол жишээ нь. За ирчүүд нь чичих хэрэгтэй. А эмгтээчүүд гэсэн бас өөригөөө яавал одоо тавьдаг болсон байх вэ гэдгээ бас мэддэг л байх хэрэгтэй юм шиг байгаа юм тий. Тэгээд бүгдээ орой толтойгоо ярья гэхгүй. Тэг би бас ойлгосон. Миний тавиулаагаа үсгэж бас миний буруу байгаагүй юм байлээ. Тэгээ эмгтээчүүд ч гэсэн ер нь бол нөгөө эмгтээ хүн чамаас илүү урт хугацаанд клийн амьдрал сексийн таашаал шаарддаг. Тэгээ дур тавихаас өмнө тэр шимнийг ялрахуулахаас өмнө эмгтээ маш олны таашаалыг авч идэг. Тэгээд эцсийн зэгдэр чамтай адилхан дур хандаг гэдгийг ойлгох хэрэгтэй л дээ. Тэг дөрөө нөгөө бас ингээд ярьж хахад ингээд болцоон дээр ингээд амар гоё хамт цагийг гоё өнгөрөөгөөл тий тэр сэтгэл нь ингээд цаанаа бэлтгэгдээл тий нарахт бэлэн болоо л аа тий тэр мэр юмнуудыг бас сонсож авсан биз бас тий гоё юм ярьж мараад өөртөө татаа тий нэг тийм гоё оо суур чин бэлдэж штт оршил чин тэнд яваад штт тий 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 эн чи одоо нэг залуу хосууд ихлээл танилцахаар болцоо байдаг юм биш байхгүй одоо хүчнөө олон хөвгтэй ч гэсэн тий амьдралд ингээд ярилцаад болцоод тэгтрээ ураад эн чин амьдралын байнгын хөвшил байх ёстой болохоос нэг ихнэрэ болох гол одоо нэг сонин хөвшил байна тий найрхтал болцдог аа яг үнэ тий тэгэл нэг болцоод тэгсэн бол араас нь болоо уг нь бол эн чин хөшөө бүр утга учиртай бүр зориулсан гоё болцоод тэр чи өдрөл гом биш штэ тий гэтэл амьдралаас эмгтэжүүд бас яг үнэхээр хайрласан хүнээс тэгтлээ хийчих юм хүсэхгүй шүү тэгээд хайч гэсэн өөрөө ойлгочдаг тий би энэ эмгтээтэй насан туршдаа өнөөдөр чи болзаан дурсан бол би насан туршдаа ингэж өрнө гэж өөртөө бас амлах хэрэгтэй тий амлах хэрэгтэй тий тий тийх юм үсгүй штэ 3 5 оргазм нэ юу тий тэгэл болцохороо л эхнэр гэхээр л юм уу тий нэг хүүхэд гаргаал ингэжгээр за болцоочгүй юучгүй тэнтэлний ингээл хаяа нэг гарах гэж бүх асуудал болчих ч юм уу үн нь бол хөр хөвгөлч гараад цаг завыг гаргаад ингэхэд цэцгшгэл эмгтэн хүн чинь услагтаал явчин. Тэгээ дээрэс нь эргэтэн үүрт нь таашаалтай шүү дээ. Хажуудгаа инээлгээд баясгаад хөнгөн сэтгэл зүгийн ингээ гоё аваа явчин гэдэг чинь чадвартай л хэрэгтэй байхгүй тийм үстэ. Зөвхөн орондоо ингээл байхаараа л тэр чинь гарч ирдэг юм шиг тийм үстэ. За за би болчлоо одоо. Эсвэл мундгал айлаа нөгөөтх маач байсан ч гэнтэй юм уу. Эмгтэн хүн чинь шал өөр зүйлээр услагдчих яадаг тийм тэтгэгдэж яадаг. Тэг ойлгочихлоо тест таахгүй энэ бол айгүй том бас хос ойрон заа шүү те за тэгэл бараг л хүүхдүүдтэйгээ гараал нь хоол өчвөл болооч юм уу те ер нь бол одоо тэмдэглэлт яг онцгой уюудад үнэхээр сэтгэл тавьж чаддаг гоё хөнгөн болцож чаддаг те тэр анх тэр найрхтаа яриадсэн тэр ураадсэн цэцгээ ямар ч их юугүйгээр харин ч бүр ихтэй илүү гоёор цаг хугацаа бүнгийг зарцуулж чаддаг
шүү дээ. Заавал тэр чинь бас мөнгө биш байхгүй юу? Өгөн ойлгоо. Тэгээ хүүхнүүд чинь бас нэг тийм сэтгэл секстэй ч бас нэг байтгүм дөө. Ер нь бол тэгээ намайг ингээд амар тийм ихрилээл, хайрлал, халамжлал ч мэд тэрэндээ л баг байдаг. Тэндээс эхлээд асаж эхэлж ш. Тамиг бол манай их нэр унтарчжээ, одоо тэгчжээ, дургуй болцсон гэж бодож байгаа. Тэгвэл ахаа жоохон асаал та. Болцоон дөр хаяа авч гар тээ хойлохна. Байх цаг хугацаага бас жоохон нэм. Дараа сэргээд ирш. Хэрдэл тэгэл өөрөө алах юм ихгүй да. Та нар сонсож байна уу? Та нар сонсож байна уу? Гэж бодож байна. Тэгээд ер нь алал хин хин нэгу гоё байх хэрэгтэй. Гоё байна гэдэг маань тэгээд байнгын нүрэ бодаал те нэг их брэнд өглаал нэг л их төвл өглаал тэр биш штэ ер нь эмхтэн хүн ингээд нөгөө нэг амьдрал хажуудахта сэтгэл дүүрэн байхаар ямар нэгэн зүйл стресст хэвэн болт хүн эрүүл байхад бас тэгдэг штэ тэр шиг хажуудахта сэтгэл дүүрэн байхаар харцна гүүхэ болно те ер нь тийм нэг гоё томглол байдаг ш. Тэгээд өнөөдөр ч гэсэн тийм өнөөдрийн дугаараар ч гэсэн хэдүүлээ бас айгүй оо чухал юмыг ер нь бол гаргаж ирж штэ бид нар ингээд энэ амьдралд те ганц л амьдарч байгаа юм чинь жаргалтай байцгаая те одоо бэлгийн боловсрал гэр бүлийн харилцаа осын харилцаа хүүхдийн хүмүүжил те энэ одоо ярианаудаас бас та нар бас хэрэгтэй зүйлээ бас өөрсдөө шингээж авч үлдээд амьдралдаа бас хэрэгжүүлээсэ гэж үсэж юм амьдралдаа би бинэ харилцаая subscribe дараарай хамгийн гол нь Амийн болон subscribe дараарай. Instagram дээр follow хийгээрэй. Амийн болно. Тэгээд Балрагч ямар ч ийсэн урилга хүлээж аваад ирсэнд бол маш их баярлж байна. Бид нар нөгөө подкаст дээр оролцсон хүмүүсээсээ ер нь хувийн чанартай нэг тогтмол жаншил болсон асуудаг асуултууд байдаг. Тэгээ та яхаа хариулахгүй ч гэж болно, хариултч болно, хөвгөлтөгөр хариулж болно, далдоор хариулж болно, дээ яач зэрэлж болно. Тэгээд бит хоёр ер нь зочтоос сексийн яг үеэр болж исэн, тэ им фейл жоох им алдсан ч юм уу, тэ тийм түүхүүд ирсэн. Хөвгөлтэй түүхтэй байгаа. Хөвгөлтэй түүхий. Танда л хөвгөлтэй идэж. Манай нөхөр өдр дандаа инээж минь гэдэг. Хөвгөлтэй гэдэг баха. Тийм амар зовж мовчсан байдгүй шүү дээ. Ер нь айлал яг аа би 6 хөвгтэй. Яг зүгээр сонирхолтой тий. Тэгээд 3 ихэр тээжсэн. Одоо 6-гийн маань 3 ихэр гэсэн үгтэй. 3 ихэр. Тэгээд нөгөө жирэмсэн болохоор угаасаа нөгөө дааврын маш өндөр өрчлөлтөнд ордог мэдээж аюу хэцүү байдаг. Тэг ямар нэгэн байдлаар бол мэдээж одоо болдог, болгодог. Тэгтээ 3 хэвтэр л амар хэцүү байсан. Тэгээд үнэхээр би 3 хэвт ялагдчихсэн билгийн харилцан дээр. Тэгээд одоо ч гэсэн би тэр 3-ыг харахаар нэр энэ 3-ыг. Тэгтэл яг оо бас хэцүү шүү дээ. Тэгтээ 3 ихээр зөрүүлэхэд ёо 2 нь 2 мөнгө хэвчээд 300 доо яах юм бол ер нь л өвчтэй ээлжлүүлээ л хөлж тэг ил ер нь угжаар л та тэгээд хэцүү юм билээ барахгүй юм билээ бас экс дээр ч ялагдсан би тэгтээ бүхэн дээр ялагдсан тэгээд заастаа ирүүлэл байгаас мэдл төрөөс ер нь тэмэлэн бодсон тэгээд өрөөж батгүй ер нь гүлийгөл бүхэл юм фейлдсэн дээ. Эмхтэй эмхтэй ер нь юу болоод байгаагоо ч ойлгоогүй нэг үнсэн тэгээд ингээм амар том гидтэй тэргэнцэр дээ. Манай нөхөрч ер нь эрэгтэй хүн гэдгээ марц. Хаана би төрөх имлэгт хөвчихээн тэндэл цаг ингээдсэн дээ. Тэгвэл бэлгийн хайцаанд орж исэн хамгийн тийм сходон онцгой газар. Газар аа. Тий. Би ер нь айгу томоотой юм байна. Тий. Тэгээд манай нөхөр айгу томоотой мөрт хаа нэг яг санал ингээл тавтгалтай онгоц монгоц гээ ёо битгий нэг ёо фрэнд өстөлт хаарчих ёо яриад хэр эрэхтэн бас айгу сахилахгүй байгаа байхгүй яа надад нөгөө нөхөр за яах вэ хаа тавчлаа битгий нэг тийм нөхөр нь ингээд хүсэж байгаа тийм газар ч ингээл бүр байж яж гин гэдэг ч бас гоё зүйл шүү дээ ер нь мөн хэл байж чад тийм тэгээд бас тээ боомоо онгоц монгос юм тийм гэдэгэл ер нь нэг тэмрэгс тэгэхээр би бас айгүй ингээд нөгөө яриад байгаа ингээд байгаа мөртлөө одоо бас айгүй нөгөө юмд
хэтэрхий хочинсэг байж магадгүй. Аа. Ада гоё байх хэвээр, орчинтой байх хэвээр ч юм уу те. Тэгээ таны одоо дуртай байрлал чинь ямар байрлал гэдэг вэ? Би хувийн юм битээсээ. Одоо бүр сүултээ бүгдийг яриллах. Ер нь таньшиг эмгтээчүүд ямар байрлал дуртай гэдэг юм бол их их эмгтээчүүд тавддаг хүмүүс яг ямар байрлал дуртай. Эмгтээч асуулт зүг юм бэ? Эмгтээчүүдтэй араа уулзгаа юу? Ер нь бол яхаа дур ханаагүй юм уу те яг ташаад л авах гад ерөөсөө цэгээ ойлгохгүй байгаа ингээ гой болж ирсэнэ болчдаг гэдэг юм хөтөчүүд маш их байдаг л да. Тэрэн дээр бол ихэнхдээ нөө дээр байрлалаар. Эмхтэй нөөрөө дээрээ гарах юм уу? Эмхтэй нөөрөө дээрээ 45 градусаар илүү нөгөө хүчтэй биш гулгах тийм хөдөлгөөнөр үзээрээ. Тэр ягаад гэхээр хилүүн дэвлэг хүрэлцдэг байхгүй юу? Хилүүг маш өдөөдөг тийм байрлал учраас тэр байрлалаар илүү оо туршилт хийж үзэрэг яах вэ? Энэ бол яг сексологис юм зөвлөгөөн дээр явдаг л та. Аа. Тэгэхээр яг миний хувьд бол тухайн үеийн одоо онцлог сэтгэл зүй ядрах, нойрмог байх янз бүр. Тэгэхээр нэг айх төр тийм юм. Тэр өдөр шүн газар хөдлөх нь үгүй юу те? Ер нь гэхдээ ямар ч байрлал явах те. Гэж үгүй те. Гэхдээ яг ер нь нөгөө одоо олон жилийн дунджаар ингээл олон удаан амьдрсан хосуудын ер нь хөвшмөл байрлал. Би бинийга яг ойлгоцсон тийм л байдаг л хальта. Тэгээ би яг хаа бит хоёрын ингээд баян сэтгэх асуулт ерөнхийдөө дууссан л та. Тэгээд би зүгээр түрүүний яриан дээрс нөгөө массаж жицгийн массаж гэж сая яриан дунд талцсансан баггүй. Тэгээ би дотроо бодож ирсэн. Жицгийн массаж яг яаж хийгддгийм бол гэж бодсон баггүй. Ирчүүд ер нь хийж чадах уу? Чадна. Жицгийн массаж бол яг үнэхээр өөрө жицэг ойлгохгүй бол эмнэлэг дээр очиж хийлгэж болдог тийм. Ласанта дээр бол хийж өгдөг. Үнэхээр гоё хийдэг. Ласанта эмнэлгийн пейж руу ороод цаг аваад очиад хийлгэж болно. За мөн өөрө сквард тавьдаг тэгдэг бол жицэгээ бас олж болно. Гэтэ энэ бол яг хичээлээр механикаар зааж өгдөг. Гэтэ энэ илүү нөгөө юм. Ирчүүд суудаг уу энд? Уггүй би бол яг эрчүүдийн хичээл ордоггүй яг эргэтэй хийгэл байдаг болормоо ордог гэсэн та. Аа чи цэгийг эмхтэн өөрөө эхлээд ойлгочих хэрэгтэй л дээ өөрөө өндгөрөө те ойлгоод яг хаана мэдрэмж вэ хаана би ярзаж вэ те хаана эвгүй мэдрэмж оо таашаал юм уу ямар юм эхлээд эвгүй байдаг гэж ярьдаг. Тэгээс үүдтэй тэр нөгөө биеэ суллаад ингээд ирэхээр биш их гэдэг юм шиг тэр өөрөө шээс биш үү те энэ мэтиг басаачар болж болдог энэ хичээл сэргэл. Тэгээ би ирчүүдэд зааж өгчмөр санагдаад байхгүй яг оо ирчүүд бол YouTube бид нар үздэг бахал та одоо ингэж яваад ингэж дэше ягаад ингэнгүүт энд нэг юм байгаа ингэх юм бол скверт 58 гэдэг юм үздэг байх а тэгтээ яг оо энийг одоо жишээ нь имлэг дээр магадгүй ингэж бүсгүүчүүд хийлэгч штэ тэнд ингэж байж тэгээ тэгтээ тэнд бас нэг залуу тажид нь ингэж заалгаж малгаж өгөө дадлах чигчээр аваад аа тэгвэл тэгмэр байгаа юм уу? Тэр залуу бүр алах нэ. Массаж хийж өгнө. Төрөө бүр чинь өөрөө хийлгээ нөө өөрөө ойлгочхороо надад нөхөртөө заагаад өгч гэнэ шүү дээ. За ингээд миний жицэд яа чинь шав хамгийн чухал хичээл зааж сонс. Энд байгаа шүү. За. Гэтэ ер нь бол яг хаа нэг тийм очоод массаж хийлгээд эднэр олоход бол олчих юм байна те эмлэгтэр очоод л ер нь за чичээлээр биш юм аа гэхэд бас массажинд орох те кигэл хийх тэр одоо нүдээр олчдаг штэ за ер нь л баг ихэнх нь олсон шүү тэгээд зарим нь бол нүүр мөрн улааж фатарч гарч ирсэн яана юм бэсэн юм уу би яг сая яатан бэ гэдэр гэж гарч ирдэг тэгэхээр энэ гоё амтыг мэдээж хөөхнөд ихтэй бүр амар ичдэг те яг тэр одоо амар хөргөн байлаа гарч ирдэг ингээд секс макси үед хэрвээ эсквэрт хийчих юм бол ингээд санаа зовч маваад яана гэж мэгээд санаа зовч маваад байдаг одоо ер нь тэгмэргүй л байгаа юм гэхгүй тийм шүү дээ санаа зовх нээлттэй хийн гэдэг чи одоо нөгөө яг хайртай хин хиндээ итгсэн нээлттэй байх гэсэн. Итгэл одоо чөлөөд байх. Чөлөөд байх тэр л илэрхийл. Юуны кегл койн гаргалт үг юм шүү те. Койн. Жицик койн. За тэгээд өнөөдөр бүгдээрээ ер нь бүсгөчүүдийн маш нандин сайхан одоо өвтрэний хэсгээр аяллаа, гэр бүлийн харилцаа, хайрын талаар аяллаа. Тэгээд бит хоёрын нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа.
Тийм маш ер нь бол гүнзгий, бирс, мэдэрсмэд олон одоо үнцэг тэг хүндлөө тэгээр болор зайчтай маш их баярлаа бас. Аа. Амар баярлж байна. За ашгүй. Тэгээ та бүхэн доос нэвтрүүлэг бүрж их баярлж байна. Та бүхэн доос нэвтрүүлэг таалагдсан байх гэж итгэж байна. Тэгээ бүгдээрээ дараагийн дугаараар уулзцаа энэ дугаар энэ үрээд өндөрлж байна. За баярлаа. Тэгээд ямар ч нэвтрүүлэг тавираад зөвлөө хусууд да эмэгтэйчүүд эрэгтэйчүүд хэрэгтэй ч гэсэн ганц нэг мэдээлэл өгсөн байна. Та бүхэн бүсгэчүүд маань бас хэрвээ энэ талаар илүү дэлгэрэнгүй мэдмээр байх юм бол Утрэйн фитнес гэдэг групп руу бас хандаж болно шүү. Тэгээд тэнд бас болрагч болон надраас хандаж болно. Залхаар бас хандаж болно. За тэгээд дараагийн дугаараар уулзцгаая. Kicks podcast subscribe дараарай, like, share. Баярлалаа. Баяртай. Баяртай.